дэлхийгэр тархсан монголчууд мэдээлж байна. Positive Mongolians Online Project. За сайн байцгаана уу? Дэлхийгэр тархсан монголчууд мэдээлж байгаа нэвтрүүлгийн шинэхэн дугаар эхэлж байна. За энэ удаа бид энэ нэвтрүүлгээ та бүхэнд шинчлэн шинэ дугаарыг хүргэж байна. За өмнө нь бол та бүхэндээ бас нэг сэдвийн доор орон орноос манай төлөөлөгч нар та бүхэн тухайн сэдвийн талаар мэдээлэл өгдөг гэсэн бол энэ зарчим алдахгүйгээр маш одоо энгийн шууд хэлбэрээр та бүхэнд хүрэхэд бэлэн болоод байна. За өнөөдөр бид ямар сэдвээр та бүхэнтэй ярилцахад бэлэн болоод байна уу гэхлээр Монголд маш одоо өнөөдөр хүн болгоны толгооны өвчин болсон утаа гэдэг сэдвийн доор бид ярих гэж байна. Тэгэхээр бидний амьдарч байгаа хот энэхүү утааг хэрхэн яаж зохицуулсан, тэр улс энэ утааны талаар тал дээр яаж тэмцдгийн талаар бид бол бас нэг бяцхан судалгаа хийгээд одоо тухайн амьдарч байгаа хоттынхоо талаар бас нэг жоохон мэдээллүүдийг өгөхөд бэлэн болоод байна. За ингээд дэлхийгэр таран амьдарч байгаа Positive Mongolia-гийнхаа төлөөлөгч нартай уулзцгаая. За сайн байцгаана уу? Сайн уу? Сайн байна уу? За За тэгэхээр одоо та бүхэндээ дээрээс нь танилцуулъя. Манай дээр талд бол Солонгосын маань төлөөлөгч Наба маань байна. За хажуу талд нь бол Японы төлөөлөгч манай Арука байна. За доор нь бол манай Австрид төлөөлөгч Сойло байна. За бас Австрид төлөөлөгч Сараа маань бас холбогдсон байгаа. Утгагүй бас ороод ирнэ. За тэгээд бид өнөөдөр та бүхэндээ бол утааны талаар бол ярилцах гэж байна. За тэгэхээр энэ өдрийн мэндийг хүргэе. Үзэж байгаа олон монголчуудынхаа өмнөөс та бүхэнд бас баярлалаа гэдгийг хэлмээр байна. Учир нь юу вэ гэхээр энэ одоо толгооны өвчин бас энэ сэдв дээр та бүхэн одоо сэтгэл зүрхээн гаргаж одоо бас тухайн хотынхоо шийдлийг хуваалцах гэж байгаад маш их баяртай байна. За тэгэхээр эхлээд Японоос би бас яг одоо чиглэж асуумаар байна. Японд ч манай Арука аль хотод нь амьдарч байгаа вэ? Би Хоккайдо мужийн Обихиро гэдэг хотод амьдарч байгаа. Аха. За тэгэхээр ер нь Японд бол одоо таны яг амьдарч байгаа энэ юунд одоо хотод энэ утаа ер нь яг ямар асуудал дээр байна вэ? Тэд нүүрс түлж гин үү? Яг манай монгол шиг байна уу? Яа чи та нэг яг өнөөдрийн бодит байдлыг нэг хэлээч бидэнд. За яг өнөөдрийн гэд байдлаар гэх юм бол энд ерөөс нь нүүрс түлдэггүй. За. Аа. Утаа гаргах төрлийн юм бол ер нь бага байдгүй. За манай энэ Обихиро хот бол ерөнхийдөө их тийм тосгон маягийн Японд бол одоо бас жижиг хоттой ордог. Гэхдээ энэ нөгөө жижиг хоттой ордог учраас маш зөв зөвхөн байгуулалттай анхнаасаа зөвхөн байгуулсан юм. Цохон байгуулалттай хот. Тэгээд энд бол хөвгшүүл одоо өндөр настай хүмүүс амьдардаг хэсэгт бол зэргийн нэг мод төлөх юм бол хаяа үзэгддэг. Тэрнээс өөр одоо ямш тийм утааны юм бол харагддггүй. Гэхдээ зүгээр сая энэ утааны талаар баг зэргийн ингээд асууж сураглаа, судлаа, тэгээ жоохон уншиж асуухад бол нүдэнд харагдахгүй, яг ингээд өнөртөхгүй, мэдрэгдэхгүй, тийм ил шууд мэдрэгдэхгүй утаа бол угаасаа байгаа. Тэр нь одоо нэг төлөвлөлийн хий маягаараа баг зэргийн хий маягаар бол үргэлж Японд одоо байгаа гэсэн, аль ч хотод нь байгаа гэсэн тийм тодорхойлт байд юм лээ. Гэхдээ хамгийн их төвлөрсөн утаатай байсан хэсэг нь бол одоо Төв Арлын буюу Токиотойгоо ойролцоо Осака гэдэг нэг хот байгаа. Тэр одоо хот бол хамгийн анхны одоо утааны их үсэр болж хилжсэн хот юм билээ. Тэгээд яг одоо бидний миний амьдарч байгаа энэ хотод бол ямар ч утааны асуудал
доор л байхгүй. Аа. А байхгүй байна гэдэг чинь болвол одоо бол одоо энэ асуудлыг болвол хот тэр чигтээ болов шийдэж чадсан байна гэсэн үг шүү дээ, тэ? Тэгэхээр тэр хот яаж шийдэж вэ? Юу тохиолдож вэ тэд нар, тэ? За, энэ тэгэхээр юу яасан байгаа юм л да. Ихэвчлэн одоо Япон бол өөрөө юм үйлдвэрлэлийн орон шүү дээ. Мэдээж үйлдвэрлэл ажиллахгүй бол өндөр хөгжсөн улс. А тэгээд энэ үйлдвэрлэлээ дагаад тэр утаа бол асуудалтай агуулж ирчихсэн юм байлээ. Тэгээд хамгийн ихэнд бол тэр Осака гээд одоо Японы Токиогийн хажуутлын хажууханд ойрхон байдаг нэлийн том хот байгаа. А энэ хот бол 1877 онд одоо тэр оноос эхлээд байгаа үйлдвэрлэл одоо нэг төмрийн үйлдвэр, халуун усны газар гэхдээ ган төмөр боловсруулах үйлдвэр зэрэг үйлдвэрүүд баригдаж эхлээд а энэ үйлдвэрүүд ажиллаж эхснээс эхлээд одоо тэнд бол 50 метр хэвээтэй хүн одоо орчноос 50 метр хэвээтэй газар гэхэд юу ч харагдахааргүй хэмжээний тийм утаатай болж исэн гэсэн ийм одоо бичсэн судалгаа байдаг юм байлээ. А тэгээд 2 дугаар дайны дараачаас бол энэ асуудал бүр илүү дамжирч одоо үйлдвэрлэл бүр ихээр одоо энэ тийм үйлдвэрлэлүүд баригдаж үйлдвэрийн ажхуйнууд явагдаж эхэлсэн. Тэгээд тэр үйлдвэрүүд баригдаж байгаа хот болгонд энэ утааны асуудлууд ар араасаа дамжираад маш хэмжээгээр одоо гарч ирчихсэн юм байлээ. А тэгээд утаа хэмжээ гарч ирчихсэн хотууд маш их утаатай байгаа хотуудын иргэд бол гомдол мэдүүлэх энэ утаанаас болж бид нар маш хөвчөнд нэрвэгдэж байна гэдэг гомдлыг бүгдээрээ одоо нийтээрээ одоо жагсаах ч байх юм уу тийм ямар нэг байдлаар тэмцэл гаргаж одоо арт дэрэгт нь бас эсэргүүцлээ илэрхийлжсэн нэг нь одоо тухайн хотын захиргаа болон цаашаа энэ агарын бохирдол дээр одоо анхаарал хандуулж байгаа бүрийн юм агентлагууд байгуулагдаад төрөөс нь энийг бол хариуцж юм агентлагуудыг бий болгоод тэгээд хот хотод нь өөрсдөд нь хариуцуулаад ингээд агарын бохирдлын талаар хуулийг хэрэгжүүлж хэлжсэн юм лээ. Энэ бол бүр 1960-ад оноос эхлээд бол энэ хууль бүр төгс хэрэгжиж эхэлсэн. А тэгээд энэ хууль нь агарын бохирдол энэ ягаад агарын бохирдлыг бүр дотор нь ангилаад одоо үйлдвэрлэлээс гарч байгаа хаягдлыг ямар стандартыг тавих хэрэгтэй вэ? Үйлдвэрлэлд хэдийн хэмжээнд ямар стандартыг баримтласан одоо хог аяллыг гаргах хэрэгтэй вэ гэдэг ийм одоо бүр тийм судалгаан дээр үндэслэж стандартыг гаргаж одоо тэрийг хэрэгжүүлэх тийм арга хэмжээг авдаг байсан юм билээ. А тэгээд мэдээж энэ бол одоо өөрөөсөө машин үйлдвэрлэдэг орон. Тэгээд тэрнээсээ үүдэлд бас машины утаан бас их асуудал үүсч хэлсэн. За үйлдвэрлэлийнхаа тэр утааны асуудлыг бол баг зэрэг одоо нөгөө жишээлбэл сүүлийн онууд руугаа их ороод ирэхлээр одоо бүр юм тоног төхөөрөмжүүдийг багаж хийсэн байгаа юм л да. Одоо тэр үйлдвэрлэлийн хог хаягдлаас энэ сүлфур диоксид гэдэг аюулын хими элемент байгаа юм л да. Тэгэхээр одоо нөгөө хүхрийн эсэл гэж байгаа юм л да. Энэ маш өнөртэй одоо агарын маш том агаарт маш ихээр одоо бохирдол үүсгдэг хүний эрүүл мэндэд маш өндөр хор нөлөөтэй. А энэ бодис бол хэмжээгээр ялгарч агаарт гардаг байсан. А тэрийг багасгах одоо тэрийг гаргахгүй байх бүх стандартыг авч байгаа ч гэсэндээ яаж одоо тэр диоксидыг гаргахгүй байх вэ? Эсвэл тэрийг одоо хуримтлуулж ингэж шүүж авдаг ямар нэгэн тоног төхөөрөмжийг бий болох хэрэгтэй байна гэж бодцоогоод одоо тоног төхөөрөмжийг болвол бүгдээрээ одоо бүтээсэн байлтлаа тий. Одоо тийм үйлдвэрлүүдтэй бүгдэнд нь байрлуулдаг үйлдвэрүүд дээр үйлдвэрүүдээс гарч байгаа хог хаягдлыг шүүгдэж, тэр агаар нь шүүгдэж гарах ёстой юм уу? Тэндээс одоо үлдэж байгаа бодисуудыг нь хөндлүүлж тэр төхөөрөмж нь авах зэрэгээр а энд бол төр засаг өөртөө анхаарал хандуулахаас илүүтэйгээр тэр үйлдвэрийн аж ахуй эрхэлж явуулдаг байсан хувь хүмүүс, хувь компаниуд одоо бизнес эрхлэгчид энэ үйлдвэрийн аж ахуйг эрхэлдэг байсан хүмүүс бүгд дор бүрнээ өөртөө бас маш өндөр хариуцлагатай энэ анхаарал хандуулдаг байсан. Энэ зөвхөн одоо төр засаг юм ч юм уу те тэр улс одоо бүх юмыг хариуцч тэр улсуудад цааш заавлах биш. Энийг иргэн бүр өөртөө ухамсарлаад үйлдвэрийг явуулж байгаа хүн болгон тэрэндээ анхаарлаа хандуулдаг байснараа бас их давуу талтай. А тэгээд манад одоо Монголд жишээж үзсэн юм манад хууль хэрэгждэг. Гэхдээ хуулийг хэрэгжүүлдэг одоо хуулаа баримтладаг бас тэр нь ямар байдгийг бас яа мэдэхгүй л дээ. Яг нь бас арай тодорхойтой байдаг болов уу гэж боддог. А энэ улсын одоо тэр их хэмжээний утаатай тэмцсэн хугацаа тэр судалгааны үзэхэд бол маш удаан хугацаагаар тэр утааны асуудалтай тэмцэжсэн. Тэгээ бүр 20 жилийн хугацаанд бол тэр нийт тоосчлт тэр утааны бол дөнгөж 5/1-ийг нь одоо 1973 оноос эхлээд одоо ерөнхийдөө тэр утаатай тэмцэж бүр тэр хууль стандарт бүх юмыг наривчлан барьж одоо тэмцсэн хэрнээ. Ердөө 20 жилийн хугацаанд 5/1 хүн хувийг нь байхгүй болгож ирсэн юм байлээ. Тэгэхээр энд бол маш их хугацаа, маш их маш их зүйл зарцуулах нь бол ойлгомжтой асуудал байсан. А тэгээд ерөнхийдөө их машин үйлдвэрлэдэг улс учраас ерөнхийдөө дизель түвшний
дизель түшээр явдаг машиныг бол аль болох хэрэглэхгүй байхыг хот болгон анхааруулдаг байсан байлээ. Тэгээд ерөнхийдөө одоо энэ Японд хэрэглэгдэж байгаа машины дизель түшээр хэрэглэдэг машин бол тун ховор. Энэ дизель түшнээс бас одоо нөгөө яг нөгөө нэг мэдээж нүүрс түлдэг мэдээж нүүрс түлдэг байсан. Энэ нь 1870 хэдэн оноос эхлээд бид нар бол нүүрс түлдэг байсан. Тэр нүүрснээс үүдэлтэйгээр сүлфур оксид гэдэг хими бод залгардаг байсныг энэ бүгд шийдвэрлэж чадсан. Тэгээд шийдвэрлээд одоо нефтээр тийм ямар нэгэн тосны тосоор одоо асуудлыг шийдвэрлэж одоо бүгд ингээд хийн халаагуур хэрэглэдэг одоо манайхаар бол керосин хийж хэрэглэх юм айл болгон ийм халаагууртай болох чишээ тэгээд газны үйл ажиллагаа бүр газыг бүр бүтэн нэвтрүүлсэн байх чишээ тэгээд ингээд ерөнхийдөө одоо шууд нүүрсийг түлж утааг нь гарахгүй байдлыг сэргийлж чадсан боловч эргээд тэр нефтнийх нь хор нөлөөгөөр бас дахиад асуудлууд үүсч хэлсэн одоо манайхаа янад биднээ сайн мэддэгэр мөнгө ус тэгэл одоо карбон диоксид нитрожин оксид гэдэг ингээ хими элементүүд байна л да энэ хүний биед маш өндөр хор нөлөөтэй на тэгээ эднэгэртээ бас тэмцэхин тул ингээд машины хийнээс гарч байгаа тэр бодисуудыг анхаарахын тулд дизель түлшийг хэрэглэдэг машиныг аль болох явуулахгүй байхыг анхааруулж тэгээ 1968 онноос өмнөх онуудад үйлдвэрлэгдсэн машиныг огт унахгүй байхаар бүр тэгж одоо шинчилсэн тийм хууль зарчим журмуудыг гаргаад тэгээд ерөөсө хуучин машинуудыг хэрвээ унах шаардлагатай бол ер нь одоо битийн ун гэдээ бүр тэр хүнийг одоо хохирохоор бас байгаагүй лээ одоо айгүй энгийн байдлаар зүгээр үзэхэд бол тэрэнд эргээ засвар хийх ямар нэгэн байдлаар утаа гаргахгүй байлгахаар засвар хийх байдлаар ингэж болох засвар хийх шаардлагатай гэж хэлээд одоо тэрийг нь засвараа хийлгэсэн тохиолдолд тэр машин явах боломжтойгоор ингэж одоо гарах хэмжээнүүдийг бол ерөнхийд нь товч явахад бол нэмэрхүү байдлаар гардаг гэсэн юм лээ. Тэгээд зөвөө миний энэ олон энэ баг зэргийн мэдээллүүдийг уншиж үзэхэд хамгийн гол баримтлажсэн юм бол хууль дүрм журмыг бол маш нагт ягштал нь баримтлагдав. Бүх одоо аж ахуй нэгж байгууллага үйлдвэр эрхэлдэг бүх тэр хүмүүс бол хувийн хөвшлийн том бүгдээрээ энэнд анхаарлаа хандуулдаг хүмүүс гэхгүй. Тэгээд энэ хуулаа мэдээж энийг бол тэгээд 1990 оноос хойш бол хууль дүрмэнд дэвтэй жил бүрийн өөрчлөлт оруулдаг гэсэн мүлээ. Жил бүр өөрчлөгдөж улам чанга болгож улам хуулаа улам чангаруулж улам ингэж наривчлуулж ийм болгосон байдгийн нэлээ. Тэгээд ер нь бол одоо ингээ харсангуй харахад бол дизель түлшээр явдаг машин манай энэ хотод бол энэ бараг харагддаггүй. Тэгээд тэр үднээс эхлээд ер нь гэхдээ одоо би амьдарч байгаа Япон хүмүүсээс бас асуусан л да би нөгөө миний Япон хэл мэдээ Япон хүмүүс шиг төгс биш. Тэгэхээр би хансны хувьд асуудалтай. Тэгээд энэ олж авч байгаа мэдээллүүд маань ер нь үнэн нь хутлаа би бас буруу зүйл яаж гэнэ үү гэдэг ерөнхийдөө Япон амьдарч байгаа хүмүүсээс асуусан ч бүр мөсөн бид нэр одоо агаар цэвэр агаарт бид амьдраагүй. 100% шийдэггүй шүү дээ. Тийм 100% хизээч шийдэгдээгүй. Энэ бол төв одоо хотууд нь байгаа. Маш их хүн ами нэвтэршил өндөртэй төв арлын хотуудд нь бол тэр хийн агарын хий тоосчилт бол одоо хэрн байсаа л аа тэрнээ одоо ч гэсэн тэнцсээр л байгаа. Тэрийг бол 100% алдаа болгосон гэсэн юм. Огтлож байхгүй гэсэн хариултыг өгс. Тэгээ хамгийн бас нэг чухал юм бол мэдээж энэ бол эдийн засгийн. Улс орны өөрсдийнх нь эдийн засгийн хүч чадал нь хэдий ямар чадалтай улс орн бэлээ тэр бол бас их нөлөөлж байгаа. Хувийн хөвшлийнх нь бол үнэхээр бас өндөр байлтай байсан нэлээ. За баярлалаа. Тэгээд манай Арукагийн ярианаас би бас нэг зүйлийг бас ойлгож авлаа. Хэдий бид нэг утаатаа тэмцээд за тэгээд ян зүрийн одоо том том үйлдвэр бариад одоо ингээд үйл ажиллагаа явуулсан гэсэн утааны дараах бас нэг том аюул бас гарчиж болох юм байна гэдэг дүгнэлтэнд бас үржээ тий. Тэгэхээр энийг бас Японы одоо энэ одоо өнгөрүүлсэн эцэнэс бид нар бас манай Монголын холбогдох усуд осуд бас бодож үзэх хэрэгтэй шүү. Зөвхөн утаан дээр биш дараа нь ингээд том том аюудлууд бас энийг дагаад үүсдэг юм байна гэж бодож байна тий. За манай нөгөө хэдээс манай Японы төлөөч асуух зүйл байна уу сонирхсан ярьж исэн юм дээр. Ер нь бол бараг яг төстэй л юм байна. Австрид ч гэсэн. Яг дэлхийн 2 дугаар дайны дараа нөгөө сэргэн мандлах үе болоод тэгэл үйлдвэр заавал барих шаардлагатай болоод үйлдвэр барьж исэн байлээ. Тэгээ бас л тэр үедээ ган төмрийн үйлдвэр барьж исэн. Одоогоор тэр үйлдвэр нь аль бүр дэлхийн хамгийн номер 1 одоо нөгөө төмөр замын уян систем хийдэг үйлдвэр байгаа байхгүй юу? Одоо First Athena гэдэг нэртэй. Тэгээ тэр үйлдвэр бас л яг дэлхийн 2 дугаар дайны дараа Австрид жижиг батгаж ирж исэн үйлдвэр байгаа байхгүй юу? Тэгээ энэ үйлдвэрийн энэ одоо үйл ажиллагаанаас болоод бас их хэмжээний хөхөр ялгардаг байсан тий. Тэгээд бараг 80% нь агарын бохирлыг оо бий болгодог байсан байгаа байхгүй юу? Австрийн хувьд. Тэгээд яг
ингээд би айгүй олон австрийн хүмүүсээс асууж үзсэн мөн одоо агаарын бохор тийм талаар дипломны ажил бидсэн хүмүүсийн дипломны ажлыг уншиж үзлээ. Намын сангуудаар ингээд яваад энэ одоо түүхийг ингээд үзсэн. Тэгээд яг миний гаргаж олж чадсан зүйл хэм бол эдгээр ямар аргаар шийдсэн байв гэхээр газны юу байсан байна, станц байсан байна. Одоо яг энэ жижигхэн хот байгаа шүү дээ. Энэ Линц гэдэг энэ хотод энэ үйлдвэрийг барьсны дараа газын одоо станц барихгүй л болохгүй байсан байна да. Тэгжээж энэ асуудлыг одоо шийдэх боломжтой болсон байна. А тэгээд дараагийнх нь юу нүг гэхээр ерөөсөө усаас явуулж байгаа энэ бодлогоос гадна бүр иргэн хүн болгон энд нь оролцдог байсан юм байна. Хүн бол доор хуулийг хэрэгжүүлдэг байсан байна. Дээрэс нь энэ үйлдвэр чинь үйл ажиллагаа зогсоох ямар ч боломжгүй. Яагаад гэхээр маш олон хүний толгойг тэжээж байгаа учраас тэгжээж энэ улс чинь өөрөө эдийн засгийн хувьд чадвартай улс болж байгаа. А чадвартай улс болж байгаа үдээсээ нөгөө ард иргэдэн ч гэсэн боловсруулсан төлш хэрэглэх боломжтой тий. Тэгээд дээрэс нь татвараа төлөх боломжтой. Одоо нөгөө бензин дизлээр явж байгаа машинуудынх нь татвар нь нөгөө хуулиараа зохицуулагдаад маш өндөр болчингууд нөгөө иргэд чинь тэрийгээ төлөх чадвартай хүмүүсийг одоо бий болгохын тулд ажлын байр нь бэлэн байх хэрэгтэй. Гэхдээ ерөөсө тэр чигээрээ эдийн засгийн бодлогоор л энийг шийдэж исэн юм лээ. Тэрнээс Монгол улс шиг нөгөө нийтээр нь утаа гаргадгүй 100% гэдэг юм уу нийтээр нь нөгөө ийм ингээд нэг юм бэлэн хизээж тэгж байгаа хамгийн 81 шийдсэн асуудал юу гэхээр эдийн засгийг доктортой байлгана, хүмүүстэй толгой хүн болгоныг, толгойтой хүн болгоныг ажилтай байлгана. Тэгжээд энэ улс одоо энэ агаарлын бохирлоос одоо 1993 он гэхэд 80% одоо яаж чадсан, салж чадсан гэж үздэг юм байлээ. Тэгээд 2009 онд Австри улсын одоо энэ Линцгийн хот нь бүр Европын хамгийн нөгөө одоо соёлын хот гэж нэрлэгдсэн шүү дээ. Соёлын хотоор тодроод тэгээд энэ одоо тэр 1945 онд болгоод байсан 45 оноос 85 оны хооронд 40 жил асуудал болоод байсан. Энэ үйлдвэр нь одоо дэлхийн хамгийн том, хамгийн агаарын бохирдлого нөгөө одоо Яндангаас нь гарч байгаа утаа нөгөө уурын утаа гардаг. Нөгөө хийн утаа биш, уурын утаа гардаг. Тим хэмжээнд одоо нөгөө техник одоо дэвшилттэй болгож чадсан. Тэгээд одоогоор нөгөө нэг мүнцэ гэж байдаг шүү дээ. Одоо нөгөө евроны тэмдгүүд байдаг шүү дээ. 1 евро, 2 евро гэж 5 цент. Тэрний нөгөө дарцыг хийдэг үйлдвэр байгаад байгаа байхгүй юу? Европын мөнгөний тэмдгийн дарцыг хийдэг одоо хан төмрийн үйлдвэр байгаад байгаа байхгүй юу? Тэгээд эдгээр бол ерөөсө технологи үнээр амар сайжруулж. Тэгээд төрөөс хамгийн гол нь явуулж байгаа бодлого нь хувьчлалыг дандаа зогсоодог, үйлдвэрүүдийн хувьчлалыг зогсоодог. Дандаа төрийн өмчих байх хэрэгтэй гэж үздэг юм байлээ. Тэгээд ирэхээр нөгөө нэг одоо юу гэх юм тухайн ажилчин болон татвар төлөгчтэй хувьчлаад ирэх юм бол нөгөө татвараасаа болоод бас л асуудал үүсээд эхлэн ихэвчлэн одоо Австри улсад барилгын компаниуд байна. Бусад одоо том үйлдвэрүүд байна. Ихэнх нь хувийн биш улсын үйлдвэрүүд байдаг юм байна лээ. Тэгэхээр бас нөгөө улс өөрөө бүх зохицуултаа хийж байгаа болохоор тийм нөгөө ард уур нь одоо нуусан ч юм уу, хуулиас гажууд зүйл хийсэн ч юм уу, тийм татвараас зайлсхийсэн агаарлын бохирдлын одоо нөгөө татвараа төлөхгүй ч юм уу те ийм зүйлүүд баг гарч ирсэн байлаа. Ер нь бол эдийн засгийг маш сайн сайжруулах хэрэгтэй байна лээ. Миний олж мэдсэнээр. Тэгэхээр энэ дэр бас нэг ийм харагдаад байна л да. Түрүүн манай Арюкагийн хэлсэн юм дээр болохоор бас юу бэ штэ. За ард иргэдэд энэ мэдээллийг аюулсан ойлгуулах хэрэгтэй. За дээрэс нь бол одоо тий энэ ажилгүйд эдийн засаг энэ хувь хүнийхээ өөрийнх нь за одоо энэ нөгөө одоо болцоог маш сайн нэмэгдүүлэх хэрэгтэй гэж манай хин хэлж байна. Соёлоо маань хэлж байна. Энэ бүгд энэ утааг арилгахад бас нөлөөлнө гэдэг одоо тал талаас нь хэлээд байна штэ. Ерөөсөө нэг 100 тараснараа тий за ингээ янз бүрийн юм тараснаар хүмүүс ингэснээр утааг бас халахгүй гэдэг бас яриад байна. Би бас бусад нөгөө энэ удаа оролцож чаддаггүй нөгөө төлөөлөгчнөөс асуухад бас яг юм 100 тараасан тохиолдол 100 тараагаад утаанаас салсан тохиолдол байхгүй байлээ. Би бас нэг юм нэмээд хэлчихөө. Ингээ миний ажилласнаар би одоо Австрид 9 жил амьдарч байгаа шүү дээ. Ингээ явж үзээгүй мууч баг байхгүй. Ингээ ажилласнаар хизээч Австри улсад нөгөө Монгол улс шиг ийм ойрхон ойрхон өндөр өндөр барилга байдгүй.
дандаа тал тал нутгаар тарсан юм жижигэн тосгонд дандаа хаустай айлууд байдаг. Тэгэхээр тэр хаустай айлууд мэдээж хэрэг одоо нөгөө гэрээ дулаацуулахын тулд ямар нэг юм ашиглаж байгаа штэ. Тэр хүмүүсийн тэр дулаан одоо гэрээ дулаахан байлгадаг тэр хаусыг дулаан байлгадаг асуудлыг бол уус яаж шийдэмгээр газар тогоо шийдсэн. Тэгээд дээрэс нь боловсруулсан түлшээр хідээж түүхийн нүүрс түлшээ. Тийм бай. Тэр австер Тэг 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 сонсогчтой. Аа юу яач вэ? Манай Наран Баатар ч жоохон цаашаа сууч. Тэгвэл зөвхөн Наран Баатарын ам л харагдаад. Оо тий. Тий. Заа за. Нэг бүхрийн үйлдэл барьсан гэж ярьж байгаа шүү дээ. Тэр нь болохоор ингээд бүр агарын бохирдлаас гадна бүр хүчлийн бороо болж исэн юм байлээ. Тэгээд одоо австралийн бүх ногоон одоо ногоон байгууламж одоо бүгдээр ингээд байхгүй болсон хүхрийн тэр юунаасаа болоод. Тэг. Тэр үедээ ч гэсэн тэгэхээр одоо ногоон байгууламж байхгүй болох юм бол нөгөө буцаад нөгөө агарын бохирдлаа агарын нөгөө тоосонцор ихсэн шүү дээ. Тийм гэсэн ч гэсэн дээ одоо жишээлбэл манайхан ингээд утаа гээл тэгэхээр шууд утаатайгаа тэмцгээд байгаа. Ер нь бол энэ утааны асуудал юм аль хэвэл энэ Монголд байгаа маш олон хор тавдрын асуудлууд бүгд нөгөө ядуурлын өвчин гэж ярьдаг ядуурлын асуудал. Тэгэхээр би ч одоо энэ олон улсын хөгжлөөр сурж байгаа хгүй автрын Венек сургал. Тэгээд тухай өөр өөртөөхөө асуудлыг ярим. Тэгээд би Монгол улс ингээд дэлхийд баг агаарлын бүхэлдээр ингээд амар дээгүүр ороод ингээд өвчтөл ийм одоо бүр нэгдүгээр байранд орсон шүү дээ. Нэгдүгээр тий. Тий, төрүүлсэн байгаа. Тэгэл бид хятад Бээжинг ч юм уу одоо дэлхий бол тэр чигээр ингээд одоо дэмжиж байгаа аахгүй юу? Монголыг ягаад ингэдэг юм бэ гэж хэлсэн чинь юу гэж хэлсэн гэж бодчих. Монгол бол 1500 м квадрат. Тий. Газар нутгаар хуваацдаг байхгүй юу? Энэ бол зөвхөн менежментийн, тэгээ төлөвлөлтийн, тэгээ засаглалын асуудал байгаа болохоос биш. Бусдаар юм гэдгийг энэ одоо хятад байгаа шиг тийм олон хүн ингээл байхгүй болоод тэд нэр агааргүй болчоогүй. Танад бол ингээд агаар байна уу? Байна. Бага. Чадахгүй. Тэгээд ингээд та нарт ингээд туршлагууд ингээд түүхэндээ бол маш олон зүйл болж исэн мөхгүй альчил уус хөвжөхтөө зовж исэн алдаж исэн утаатай байсан үеуд ядуурч исэн үеуд байгаа. Тэгээд та нар ингээд ийм туршлагууд ингээд сурж болно гэсэн. Бид нар ингээд танаа уусад очиод ингээд бараг 5 юм уу 10 жилийн дотор энэ асуудлыг ингээд менежментийг сайжруулаад ингээд хийж өгөх болно. Гэтэл энэ гэд нэрлэлтий юм аа. Тийм учраас бид нар очиод за энийг ингэтийн гэж хэлэх боломжгүй. Тэгэхээр одоо таамар л өөртөө олж нээж өөртөө л хөдөлгөхөөс өөр аргагүй гэд багш маань инээж байгаа байхгүй. Тэгээд өрөөний тэр соёлагч ингээд ингээд бүх иргэд хамттай ажиллана гэдэг дээр нэмж хэлэхэд кичнээ уул дор ядуу байж болно. Тэ ороодо төлөх төлөхгүй байж болно айл уусууд. Тийм байсан дээр нэг юм нэгдсэн үн зүйлтэй байсан байхгүй улсаа нэг хөгжүүлээ. Айл эсвэл энэ утааны асуудлыг давъя ч юм уу. Гэтэл Монголд одоо асуудалт ингээд яригдж байгаа юм нь нэг 2000 хүн л утааны асуудал санаа зовоод бусд нь ерөөсөө тэр агаараар ямсгалахгүй байгаа юм шиг ингээд болоод яваад одоо 2-7 нэгтэй 2 удаа хотоос гарчиж байгаагаа ингээд болчихж гэнэ гэж бодоод байхгүй. Гэтэл би ч юм уу манай үеийнхэн заарэ дээд үеийнхэн ингээд байгаа дуусгаад дараа нь одоо шинээр төлөө хөвөөд ч юм уу асуудал асуулаад бүр бүрэн өвчлөл дүүрэн хүмүүс гарч төрж штий одоо тэрийг бол бүгдээрээ яриад байгаа ч жоохон хүмүүс амар хүнд өвдөж байна. Ургийн асуудал нөгөө эхийн одоо жирэмсэн байгаа хүний ургийн асуудал хөдөлгөх том асуудал гарч ирж байна гэхдээ тэгэхэд одоо төр улсын анхаарлыг өөртөө анхаар одоо анхаарлыг татгах нэгдсэн юм үзэл баримтлалтай ингээд бүгдээрээ л утааг ярьж ямаар байхгүй бүгдээрээ л хичээж ямаар байхгүй тэгэхээр тэгээд нэг тэрэн дээр бас нэгдсэн үнд зүйл манай Монгол улс за би одоо тэр том 40-50 ах ихч нарт бол та үнд зүйлтэй байх гэж хэлэхгүй шүү дээ. А зүгээр одоо яг энийг үздэж байгаа одоо ингээд хүмүүс залуу хүмүүс байгаа шүү дээ. Тэгэхээр бид нар нэгдсэн үнд зүйлтэй байх хэрэгтэй байна. Тэр нэг 100 хүн одоо талбай дээр утааны эсрэгээ жагсаж байгаа нь амбиц биш энэ нэг төрийн анхаарлыг ингээд татах гэдэг юм байна. Би тэнд нь очих юм. Үнд зүйлтэй баймаар байгаа энэ залуучууд нь тэрэн дээр би ямар хилмэр гай. За тэгээд хоёрдоогт би ч одоо Венех тэгэхэд яг хөөд бас соёлогч тэгээ нэг улсад байдаг учраас дээр үед бас Вен ингээ бүх байшингууд нэм залгаатай байсан юм байл та модон байшин те энэ айлхтын нуруунд дээр амар их модтой. Тэгээд бүгдээ зөв зөвхөн багтлаа бүгд ингээ залгаатай. Тэгээд нэг газрын гал гарахаар л тэр дүүргэн бараг тэр чигээрээ шатчихгаад байдаг. Нүүр дээр хоорондоо залгаатай байгаа учраас.
Stefan Storm гэдэг одоо эндхийн л одоо хамгийн гайхамшигтэй өндөр тийм сүм байна. Тэрний ингээ ороод тэр ингээ туг босгодог байтал одоо шилбэл зүү тэр Stefan Storm-ийн зүү урд тал нь хэрвээ ингээ улаан туг байх юм бол Вэний зүү урд зүгт одоо гал гараад байгаа юм байна гэдэг. Тэгвэл ингээл бүүн л утаа болж штэ тэр чинь ингээ. Тэгэхээр хүс нь очиж тэр ингээ очиж унтраадаг байсан баахгүй. Гэхдээ тэр үе бол бүр амар дээр үе л да одоо очиж. Монголд одоо 100 айл ч юм уу хаа чи ингээд зөөнг одоо шатаагүй байхдаа одоо дулаацны тулд ингээд утаа гаргаж шатаж дээ штэ тэр хүмүүс ч одоо түүхийн нүүр түлээд л тэгэхээр бид нар одоо юу гэдгийг одоо баг муйсаас урагшаа нь одоо төв байгаа хүмүүс бол баг хан бариа тэгээд тэр гэр хорлолынх нь гаднаа бид нар ингээд агааргүй цэвэр амьдрий гэдэг юм нийгмийн юм тэгш бус байрлалд ингээд одоо тэг гэр хороолд амьдарч байгаа хүмүүсийг буруутгаад байгаа нь бас нөгөө талда одоо залуучуудыг ойлгох хэрэгтэй байхгүй байранд амьдарч байгаа хүмүүс нь одоо ингээс болоод бид нар ингээ утаатай миний хүүхэд өвдөж гэж юм ингээд яагаан бол одоо бас нийгмийн юм тэнцвэр байдал алдагдчихад тэгээд тэрэндээ ингээ бусдыг буруутгаад байхгүй тэр хүмүүс бас ингээ амьдрахгүй л ингээл таны зүтгэж байгаа шиг л хэвчээж байгаа. Нэрээ яг энэ дээр хэлмж хэлхэл ингэж юм хэлээ австрал төр дээр үйдээ одоо нөгөө дэлхийн 2 дугаар дайны дараа яг бас л бас нэг 40 жил яг нөгөө сарагийн ярьж яснаар ногоон байгууламжгүй болж исэн байлаа. Дэхэд хүмүүс нөгөө тоосонцор гээд аюух агаарын бохирдол гараад ирж байгаа шүү дээ. Урмал ногоон байгууламжгүй болохоор нөгөө аюух тоосонцрын парламент болох юм шүү дээ. Тэгэхэд яачсан гэж гадаа гудамж талбайгаа хүртэл бүр угааж исэн гэж байна. Түүхэндээ бүр тэгээ бит. Тэр гараад ингээд тий гадаа байшингийнхаа ханыг хүртэл ингээд усаар угааж исэн байна. Ийм ийм аймар тийм одоо юу гэх юм эх орондоо хайртай. Гэтэл манайхан өнөөдөр тэр орон тутам байгаа 4 метр квадрат квадрат бийл болж байд болоо гадаа гараад амьдсан шүү дээ. Агаар амьдсан. Гадаа гараад бидний тоглоомын талбай дээр тоглоно. Тэр энд нэг жоохон сэтгэлгээний ялгаа байна л да. Би тийм сэтгэлгээний ялгаа байна. Энэ дээр өөрсдөө хийхэд бол биднэрт маш удаан цаг хугацаа хэрэгтэй. Энд бол айгүй хэцүү байгаа. Яг миний харж байгаа үнсээр бол. За. Энэ бол одоо төрлөгөө өгдөг тий. Төрлөгөө буруу өгдөг. Төр амьд хэвэл. Өөрөөсөө их таахгүй. Өөрөө цэвэрхэн байх хэрэгтэй. Өөрөө зүгтаагаад байна шүү дээ тий. Монголд байгаа хүмүүсээ энэ ярианд оруулж ирээд тэднэрээс юу сонсох гээд байна вэ гэхээр өнөөдөр яг Монголд яг утаа ямар байна вэ гэдэг ихлээд бид нар Монголд очиагүй бас удцсан байгаа шүү дээ тий. Тэгэхээр голомтн дээр байгаа усуудыг бас яриаг сонсъё гэж бодож байна. Дэлхийд номер 1-т орж байгаа. Утаагаараа бид нар дэлхийд номер 1-т орчод байна шүү дээ хамгийн аймар нь тий. За ихэд Монголд байгаа бодрогийн яриаг ихээ сонсгоо тий. За тийг. За ерөнхийдөө бол 10 сард Монголд ирсэн. Тэгээ 10 сарын дундуур ирэхэд өглөө онгосноос болоод яг буцаан ямар байгааг мэдчихжээсэн. Аа. Хоолоо жоохон хорс маркийн тэгээл утаатай байна даа гэж бодлоо хүмүүс хэлэхээ хүмүүс өө одоо гайгүй шүү дээ. Өвөл болохоор бүр амар гэсэн. Яг одоо өвөл болсон чинь үнэхээр утаан нэгэн одоо хүн хэлбэртэй хэмт өглөөс ирэхэд бүр толгоо өвдөг чинь. Тэгээд яалтч нэг манай монголч өөрөө онцлог нь тийм да хүүтэн. Тэгээд маш хүүтэн бас тэлэр чинь хүмүүс нэг гэрте амьдарч байгаа гэр орол эсвэл одоо байшин амьдарч байгаа хүмүүс ч маш их одоо гал түлдэг, нүүр түлдэг. Тэгээд дээрэс нь маш их машинтай. Маш жижигхан хөтлөө яг үнийг хэлдэг. Тэгээд нэг сая хүнтэй ч гэсэн үнээр ингээд нэг шамбаарлаж амьдардаг. Тэгэхээр машин ихтэй тэгэхэд утаа бол оо бүр төрөл бүрээрээ бүрдсэн байна гэсэн үг нэг жижигхэн газар. Бүх төрлийн химийн бодис юм байна. Үгүй бүх төрлийн химийн бодис нөгөө хим химжээ маш их химжээтэй аа гэсэн. Тэгэд оо газар болгоо өөр юм л да жишээлбэл нөгөө урагшаа болохоор арай гайгүй. Тэгээд хоошоо одоо яг энэ дэнж рүүгээ хорол 100 айлын эсгүүд бол үнээр амар. Тэгээд ингээд өглөө ялангуяа өглөө арай бол бүр маш их оо өнөртдөг, хоолоо хорсдог тийм байдаг. Өдөр бол гайгүй, харцсангүй гайгүй. Тийм ба. Тэгээд ирсэн даруйдаа би нөгөө юу авсан? Агаар цэвэршүүлэгч авсан гэхтээ. Тэгээд болоод амар хэцүү толгоо өвддөг. Тэгээд салхины чиглэлээс болдог бах те бас салхиашаа
салхилж байгаа шалтгаалаад утаа хаам хөрмсөх нас илүү байдаг байх тийм. Ерөнхийдөө өгсөн хонхор газар улаамаад авсан. Тэгээд илүү хөрмтлэгдчихдэг. Тийм хөрмтлэгдээ салхилхаар харин гайгүй. За болор бол одоогийн байгаа яг нөхцөл байдлыг сайн хэллээ те. За нөхцөл байдал бол үнэхээр амар байгаа. Бидний яг бодож исэн шиг бас байна. Тэгэхээр яг энэ аимшигтай энэ муухай зүйлийг төр засгаас одоогийн байдлыг Монголд юу авч юу хэрэгжүүлээд байна вэ? Тэрийг нэг хэлээч хөө. Яг одоо юу хийж байна бид нар маань? Хотын захиргаа юу хийж байна? Яана яач? Яг одоо чамд чи одоо яг тэнд амьдарч байгаа юм шүү дээ. Тэ? Чи хамгийн гол манай Улаанбаатар минь яг Улаанбаатар хотод амьдарч байна. Тэгэхээр хотын захиргаа маань одоо яг иргэдтэй мэдгэтгүйцээр юу хийгээд байна яг утаан дээр арга хэмжээ юу авч байна? Зүгээр нэг ганц юу тараагаад болоод байна уу? Тэ? Тийм. Ерөнхийдөө бол манай Монголын стил нь угаасаа тийм шүү дээ, тэ? Юм тарах. Угаасаа. Стилээрээ л яваад байна гэсэн үг. Тэгээд айгүй гоё юм нөгөө нэг яг ирсний дараахан шинэ жилийн өмнөх тэгээ н утааны талаар хүн болгон шоогж яасан баггүй яг нэг утаа ид эхэлж байгаа л амар болж байгаа үер тэ хүүцэл нис эхлээл ингээнгүүт ч юм хүн болгын тухай яриа л тэ тэгээ нөгөө нэг зуух мухны асуудал нь яригдаал ингээл одоо нүүрсийг яаж юу нөгөө утаагүй төлш мөшийг яаж тараах уу гэл тэ хитэн зуухаа хаана хинт тараах уу гэл дандаа тийм яригдчихсэн аа яг бо бодлын чанартай тийм нөгөө нэг за энэ яаж юу алын одоо тэг харандаа яаж энэ хэдэн жилдээ 10 жилдээ ч юм уу яаж багсгатлаар ерөөсө яриагүй а одоо энэ гэр хороолыг цэцлэх ч юм уу тэнс илүүгээр тэг одоо нөө төслөөр одоо жишээлбэл миний гэртээ аваад байсан шиг нөгөө агаар цэвэршүүлэх чиг тэг төслөөр оруулж ирээд цэцэрлэгүүд дээр тараах гэх мэт тэг маск тараах тэг одоо нөгөө нэг тарааж өгөн одоо өгөн өгөн гэсэн ийм юмнууд яригадаг. Яг их нэг зурын тийм дүр зур яг энэ жилдээ аргалах. Тэгээд одоогийн байдлаар бол ерөөсөө шинэ жил гээд тэгээд цагаан сар гээд ингээд өөрийн байц болоо тэр юм уу ер нь гэх юм ингээд тийм утааны талаар ер нь шуугаад байгаа юм бол байхгүй болсон. Хэдийгээр утаа байгаад байгаа хэрнээсээ одоо нөгөө дасал болоод байгаа юм уу тийм. Тэгэл одоо цагаан сарын дараа сэтлээ жоохон матах тийшээ болоод тэгэл наадам залгаад цагаан сарын дараа гингүүд мартын 8 болоод тэгээ ирлээч тийм баяр болоод тэгэл ингээл наадам одоо гарч ирэх асуудал юм уу хөлний бохирдлаа байгаа шүү дээ одоо тэгэл нөгөө гэр хороолын юм чинь угаацаа гадаа асхна тэгээд тийм даасан буу ханаад бас тийм а юу нэлийн илүү агарын бохирдлоосээ нөлөөлөж байгаа шүү. Яста наад чи үний юм байлээ шүү. 5 сард Монголд манай хүүхд очоод нүднээс нь нуух бүр урсаад исэн шүү. Тийм бохир. Дараагийн сэдв тэгвэл хөрсний бохирдол юм байна. Дараагийн сэдвээ бол ярьж байгаа болсон. Тийм. За одоо ингэ юм байна. За Монголдх байдлыг манай болроогоос сонсчлоо. За ер нь бол нөхцөл байдлыг бол бид нар ойлгочихлоо. Одоо Солонгосын талаар газ мэдээлэлээ хэлчих гэж бодож чи тээ. Товчхон манай Наба маань товчхон хэлмээрээ Солонгос энэ асуудалтай яаж тэмцээд одоо Наба Сеулд амьдарч байгаа тий? Тий би Сеулд амьдарч байгаа. Яаж одоо энэ утаа зохицуулчаад байна вэ? Тий? А энэ Сеул чи ер нь их азтай хот юм шиг үлээ шүү дээ. Ер нь энэ утаа газар зүүн байрлал одоо тэр утаа мутаа тий? Орчных нь юуг нь бас их ярмаар юм шиг байгаа. Байгалийнх нь тогтцیں۔ Тэр одоо энэ Солонгосч нь аль тэр гурван талаараа далаагаар хүрээлэгдсэн. Аа тэгээд айгүй их модтой. Аа тэгээд энэ 8800-аад оны 1800-ааны сүүл хүртэл 1900-аан хүртэл нөгөө нэг хаан засаглалтай байсан. Тэгээд ингээдтэй тэр хаан засаглалын үеэс эхсүүлээд эднийх энэ одоо энэ халаалтай шүү дээ. Манайхаар манайх ч одоо нүүрс төлөө пар ингэж юу яадаг. Эднийх холх тэр нөгөө газар байр нь одоо энэ орон сууснууд нь ч гэсэн шалнаасаа халдаг. Тэгээд энийг яасан бэ гэхдээ нөгөө газрын одоо ухаад тэр өөрө халуун ус гүйлгээд ч юм уу тиймэрхүү маркер ингэж юу яагаад бүх одоо энэ одоо орчин үед болохоор одоо энэ нөгөө бүх юм газыг айгүй түгээсэн. Тэгээд нүүрс төлөхгүй цахилгааныг ашиглана. Аа тэгээд нарны одоо нөгөө манайхаар юу гэдэг лээ? Нарны эрчим хүч. Нарны энерги юунуудыг айгүй их тогтчулж өгсөн. Тэгээд тэр нь өөрөө тий хавтангууд нь нөгөө нэг арныхаа гэрлэр цахилгаан жаад тэрүүгээр ингээд одоо доотлоо ингээд хаалаадаг цахилгаанаар гүгээд хаалаадаг. А тэгээд
ер нь энэ солонгос толсор нэг агарын бохирдол гэдэг зүйл айгүй их тийм сүртэй болж байгааг юм шиг байлээ. Утаа гэдэг асуудал ер нь их байгаагүй. Ягаад гэхдээ эхнээсээ нөгөө цаглан айгүй төлөвлөлтөө айгүй зөв төлөвлөсөн байна л да эхнээсээ. Тэр нарны гэрлийн энерги хавтан тэгэн гута газ орчны одоо энэ гэр бүлүүд газыг хэрхэн ашиглах баг зэрэгээр ингэж юу яагаад тий. Тэгээд дээрэс нь цахилгаанаар бүгднийг зохицуулаад өгсөн болохоор утаа байхгүй. Гэвч энэ солонгос маань одоо нөгөө жижиг дунд үйлдвэрлүүд бас ихтэй. Усантай онгоц янз янзын үйлдвэрлүүд, машины үйлдвэрүүд эдгээрийг болохоор бас тийм эргүүлээд нөгөө нэг түүхийд янз бүрийн хог хаягдлуудын ч юм уу тий маш их зөөр зарцуулах буцаа тэр боловсруулах систем нь айгүй гоё сайн хийж өгдөг. А тэрнээс гадна одоо хамгийн гой санагддаг юм юу гэхээр одоо жишээлбэл одоо манахаар би одоо Ховд аймгийн Мянгад суманд жишээлбэл нэг гэр барьлаа гэж бодъё л да. Тэгэн гут энийг болохоор засгийн гадраас нь ерөөсө одоо манахаар асфальт замын шууд тэр айлын өөр хөдөө уулан дээр хүртэл замыг тавьж өгнө. Тэгэн гут тэр айлын одоо тэр нөгөө нэг энэ халаалт нь штэ. Нэг нь газын явтаа төв шугамын хүртэл бүр засгийн гадраас ивэн гэхэд ингээд холбоод өгчтэй байлээ. Аа тэгээд ирэхээр ерөөсөө энэ улсын энэ одоо манаах шиг тэр тэгээд дээрэс нь эднийх чинь нөгөө газрын баялаг байхгүй. Нүүрс төлдөгөө. Тэгэн гол чинь нүүрс төлөхгүй орон чинь модыг төллөө гэхэд хичнээн их төлөхөө тий. Тэгэн гол өөр тэр нүүрсний ийм нефт янз янз ийм хэрэглээгүй болохоор айгүй тийм цаглгаа энэ юмлага айгүй хурдан шийдсэн юм байлээ. Аа тэгээд дээрэс нь тийм байна л та тий. Цаглгааны хэсэг нь одоогийн байдлаар бол тий. Одоогийн байдлаар болсоор эднийх чинь ингэж яриад байгаа. Монголч нөгөө нэг хаврын шуур болдог штеп. Харин тий шороо шуураар та дүүд амгүй амир шороо шуураар зам харагдахгүй болол тэгэхэд чи биднес чи штеп амир байна да гэж одоо ингээл ярьдаг штеп. Гэтэл энд чинь одоо энэ мэдээгээр айгүй их гарна л да. Одоо эднийх чинь нөгөө утаа бохирдол гэхээсээ илүү нөгөө тоосонцор хон айгүй тийм хүний эд эрэхтэн айгуур тэмцээдэг янз бүрийн юм тий. Тэгээд тоосонцрээс одоо ингээд хамгаалаараа маргааш тоосонцр нь одоо хідэн бэллит одоо юу гэдэг юм бэ? Тим тундстай байна. Тим болохоор ийм маск хэрэглээ тий. Тим маск хэрэглээрэ гэртээ тэгээрээ ингээрээ. Тэгээд одоо нөгөө газын машинуудыг айгуур хэрэглэдэг такси одоо энэ том том автобус юм чи бүгд газ болсон. Тий бүгд газ болоод одоо энэ дизел машинуудыг одоо энэ ойрын юу гэдгийг 20 жиллээс 20 ойрын 20 жил доторх машиныг ашиглана. Тэгээс сөүл рүү одоо ерэн сөүл хот руугаа энэ том хотууд руугаа одоо энэ нөгөө дизлэр ажилладаг машинууд, бензинээр ажилладаг машинуудыг одоо ингэж яг удаад ирэх юм бол бүр оруулахгүй гэсэн хуулийг одоо бас баталж эхэлж байна л да. Яригдаад. Тэгээ бүр төв рүүгээ одоо энэ дизел том машинуудыг одоо бүр оруулахгүй гэдэг юу бас их нэлээх ярьж байгаа. Тэгээ удахгүй батлагдах үед эднийх нь бас Тэгээ. Гэрхэд нэг иймэрхүү байдлаа. Тавчхандаа хийх тий. Тэгээ, тавчхандаа. Мм. Заа. Аа, өмнө эднийхээс ингэ засгийн газраасаа одоо ингээд нэг хүн одоо гэр барьигээд хөдөө тий, Монголын одоо говь барьигээд ингэхэд тэрийг нь айгүй гой хүлээж аваад тухайн нутаг орноос нь ингээд дэмжиж өгч юм л да. Эдийн засгийн хүчтэй байна гэсэн үг л дээ тий. Тийм болохоор тэгээд энэ дээр нь туслаад айгүй гой тийм юу байт юм бэлээ. А хэрвээ одоо тэр айл одоо бүр хаа байгаа тэр юм хөдөө очиод байшингаа барьчих юм бол нөгөө л галыг түлээл утаг гаргаал эхлэх юм биш. Тэрнээс сэргийлэл улсаас нь зүгээр бушуухан та хаан байх чинь тэмчээн бүх юмээ суйрлуулад өгье. Тэр хүмүүс үлдээх айдаахан тий. Тэрнээс гадна нэрэ Солонгос баг утаа гаргадаг машин жишээнд бол амар өндөр татвар өгдөг бах тий. Нөгөө моторын гэсэн адилхан. Тий. Тэрийг оруулмаар санагдсан. Тэр нэг митинг тавиарт явж байгаа автобуснууд байна. За тэр жижиг машинууд бол үнэхээр амар утаа гаргадаг. Ерөөсөө нөгөө нэг үлгэр ороод тий. Үлгэр ороод тэнцгэргүй машинууд байгаа байхгүй юу? Ерөөсөө. Шууд агтлал Монгол. Одоо энэ Солонгос чинь нөгөө одоо хамгийн ойр нь Монгол. Одоо Япон Солонгос машины чинь баг Монгол машин гэж нэрлэдэг шүү дээ. Монгол зүүр явдаг ерөөсөө байхгүй. Бүх муу. Одоо энд чинь нөгөө нэг агтагдсан болохоо байдсан. Буу машин Монгол руу яадаг гэдэг. Тэгээ байхгүй. Тэгээ хамгийн хямд нь хавчих яваад. Тий, хамгийн хямд нь хавчих яваад. Хямдхан машин явуулмаар байна. Хямдхан машин явуулмаар байна гэдэг. Тэр чинь айгүй олон километр явцсан. Удаа хэрэгэлсэн минь хамаагүй. Хямдхан л бол хамаагүй. Гэхдээ тэгин гот манад нөгөө татваргүй. Одоо нөгөө нэг моторын чинь чадлаасаа шилтгаалаад татвар өндөр байдаг шүү дээ. Европын орнч байад бусад орнууд. Гэтэл Монголд татвар байхгүй юм чинь нэг даатгал гэж төрлөө.
Тэрнээс тэр машин татвар авах юм чи манайхын бүр тийм амар замраагүй хэрэглэх нь аргагүй шүү дээ. Тэрийг л очоод хэрэгтэй. Арай л амар тий. За одоо бүгдээ нөгөө үндсэн сэдв рүүгээ орохгүй бол нөгөө утааны сэдв байгаа шүү дээ. За тэгээ утаанд бол мэдээж олол энэ машин бол нөлөөлнө. Бид нар хамгийн гол нь өнөөдрийнхээ энэ одоо явуулж байгаа энэ нэвтрүүлгээсээ бас нэг одоо тухайн хооронд амьдарч байгаа энэ хоттой одоо тэр шийдлүүдээсээ хуваалцаад а тэгээ Монгол одоогийн байдлаар 2018 оны байдлаар аль нь тохиромжтой вэ гэдэг талаас бас нэг жоохон яриа өрнүүлчихье гэж би бодож байна л да тий. Тэгэх юм бол илүү бас а мөнхөр ороод ирлээ. Илүү бас үр дүнтэй болоо гэж бодож байна. Яг санагдлаа. Тэгээд энэ ингэдэй билээ дээрээ. Одоо нөгөө нэг тоосон цар ихтэй өдөр болохоор мэдээгээр гарангуута хүмүүсийг хувийн унаага бити унж гараараа тий. Метрого ашиглал автобус ашиглал тэгэн гоо автобус метрого үнгүй болгочтой юм байна л эднийх ерөөсөө. Тэгэн гоо хүмүүс чинь хувийн машинаа унахгүй нийтийн тээврийн аягүй их ашигладаг. Тэгээ үнгүй болгоод тэгээ дээрэс нь тийм их утаатай тоосон цартай үед шууд автобусны буудлын дээр тийм одоо гялгар утан манайхаар майхнуудыг бариад өгчтэй хүүтэн болоод ирэв жишээлээ бас бороо цас ихтэй үед юм. Шууд автобусны буудлын дээр тийм юмнуудыг айгу хурдан байгуулна. Аа нэр тийм фэйсбүүк яваад юм уу айгу дулаахан. Тийм тэгээ тэгээ явчихдаг ерөөсөө. Нэр тийм юм яг яваадсэн шүү. Тийм. За манай мөнхөр камер нь ороод ирсэн. Мөнхөрөөс ганц юм асуучих. Тэгээ яриандаа өөрчлөлөө. Мөнхөр жоо камер холдуулчихгүй нүрнээсээ тэгвэл зөвхөн нүур л харагдаад байна. Оо за. За мөнхөр ажил төрлөн сайн биз дээ. Оо камер нь орж ирсэн байна надад харагдаж байна. За сайн байна уу? За дуун байна уу? Сайн сайн байна уу? Аа за манай тахаа үлчэж гэнэ үү? За үлчэж гэнэ. За мөнхөрөө бид нар өнөөдөр одоо утааны талаар ярьж байна. Тэгэхээр Монголд одоо амьдарч байгаагийн тэр тундаа маа мөнхөр бол бас урлагийн чиглэлээр явж байгаа. Тэгэхээр арт иргэд энэ утааны талаар юу н яаж тэмцэж байна вэ? Тэ бид нар бас энэ талаар нэг жоох ярьсан. Тэгэд энэ утааны тэмцлийн талах арт иргэд ойлголч юу н чиний мэдснээр яг ямар байдлаар явна вэ? А утаа бол яг нэг нүгөө ярихад бол зөвхөн Улаанбаатарт биш байгаа байхгүй. За өмнө гоо Өөр хангай, Баян хонгор гэдэг ер нь манай аймгийн төвд дандаа утаатай. Манай би өөрөө Эрдэнтеих Эрдэнт гэсэн бас утаатай. За энэ утаатай тэмцэх арга бол одоо Монголд бол ганц тэмцэж байгаа юм бол салхи. Ааха. Аа бол энэ дэр тэн ерөөсөө яг дөрөвтө тэмцэл бол хийж чадахгүй байгаа. Яагаад хийж чадахгүй байна гэхээр нөгөө улс төрийн бизнес орж байгаа байхгүй. За тэнд зуурх шахан, за нүүр цай шахан, за магадгүй одоо нөгөө маск шахан, халаа хэрэгтэй гээл тэгэл захилгаанаас авдаг юм дандаа бизнес явуулдаг. Яг хүн лугаа хандсан тим юм ерөөсөө байхгүй байгаа. Ер нь утаанаас болж одоо өргүүлэл үүсэж ийн одоо хүүхд тэндэж ийн гэхчлээ амар хүн түнд асуудлууд зөндөө болж байгаа шүү. На уушиг нь тэгэл ханиад том үгээд дархлаа мархлаа гэд маш их олон юм гарч байгаа. Тэгээ манай монголчууд бол одоо яг энэ 100 өвлийн 3 сард байдаг учраас мартаад байгаа байхгүй юу? Аа. А уг нь бол мартахгүйгээр одоо энэ дэр айгүй тийм одоо жишээ нь Улаанбаатарт гэх юм бол гэр ороллын хүмүүс буюу одоо амжиргааны төвшин доогуур хүмүүс бол яг нэг нэг өрхөд хөөх амтан хашаан дотроо тэгээ гал түлэн тэгэл одоо дандаа л зарим нь одоо гэр найгуу нөгөө нэмэгдсэн учраас байшин байхгүй учраас гар түв. Тэгээ олон утаа гаргаж байгаа. Тэгээ олон утаатай тэмтгэж өчнөө тэр бумыг зарцуулж исэн дор а тэр мөнгийг одоо тэр яг гэр оролт байгаа утаа гаргаж байгаа айлуудад өгөөд та амжиргаагаа дэмжихийн тулд магадгүй хөдөө орон нутгаас ирсэн бол та тэр хөдөөний амьдраа мал ч үгүй. Одоо манай Монгол улс бол яг 1500 том айгүй том газар нутгтай тэр газар нутгтай бол эзэн болж амьдрах хэрэгтэй байдаг байхгүй. Тэгэхгүй энэ дөрөв уулын дунд сая 500 хүн тэгээд ихэнх нь ядуу хүмүүс тэгээд дандаа гал түлж байна. Энэ бол маш эмгэлтэй асуудал. А тэгэхгүйгээр энэ хүмүүсээ нүүлгээ тэр хүмүүстээ тэр утааг багасгах заяа тэр олон тэр бум төргөө бол тэр хүмүүст нь хуу өрх айлууд өгчмөр санагдаад. Зүгээр миний бодол. Өгөхөр бас яг яах вэ? Бас тэг өгөхөр бас нөхөө яг нүүж явах уу гэдэг нь байна л даа бас тий. Зүгсгүүл гэдэг байна л даа. За тэр бүгдийг гаргана гэдэг бол угаасаа өлтөхгүй асуудал л даа тий. Аа. Би юм өргөтөл юм хэрэгтэй байхгүй юу?
Аа за одоо орд. За тэр үгэл орж ирэв. Сайн байна. Ой аа хэрлээ. Тэ ойлгоч чи ойлгоч чи. Аа яг ингээд энэ сэдвийг яриад ирсэн чи нөө Монголд байгаа мөөг юм байна уу амар бухимдал юу болоод ирж штий тий. Бухимдал ирдээ шүү. Тэгэхээр энэ асуудал өөрө Монголд байгаа монголчуудад ямар амар бухимдал харагдаж байна тий. Одоо гадны хүмүүс одоо жишээ нь энэ Лондонд байсан хүн байна уу Англид байсан хүн байна уу? Ааха. Ер нь бол ижлэхэн туршлагатай л да яриа л байна л да. Яг Лондонтой ижлэхэн туршлагуудыг сая. Тэгэл тэг Лондон бол одоо ерөөсөө нэг орой ихэд одоо 2000 гаруй хүн үхэл тэгэл маргааш нь амар эрчимтэй юм авсан байгаа байхгүй. Эрчимтэй арга хэмжээ шууд алга эргүүлж байгаа юм шиг эрчимтэй. А тэгэхэд Монголд бол одоо чимээгүй одоо тутамд өгч байгаа хүмүүс байгаа байхгүй. Тэрийг тэгээд одоо энэ дээр ерөөсөө монголчууд одоо уус төрч хэм үү ер нь бол одоо зөвхөн залуучууд гэсэн дуу хоолойгоо нэгтгээд зөвхөн үеийн 3 сар биш те яг энэ үеэрл одоо яг дандаа утаа гэрээд а энэ ахуй амьдралаа дээшлүүлэх хүний ахуй амьдрал дээшлэх юм бол одоо байр орон сууцнд ордог ч юм уу эсвэл бол гоё юм цахилгаанаар бүх юма шийдсэн тийм байранд ордог ч юм уу тэгэх юм бол заавал одоо шаардлага байхгүй болчиход байгаа. Тэгэхээр яг нэг тогтоорын шийдэх л болчиход байна л да. Эдийн засгийн үүд ч гэсэн тий. Одоо ухамсарлахын төвшөнд ч гэсэн тий. Заавал тэгээд бүгдээрээ машин унаж явахалгүй тий. Одоо Монголд байж болох юм байна. Байшин баригдсан хэрнээ тэр байшинд нь амьдарч байгаа хүн бас ховор үдэн л шүү дээ. Юу нэ тий. Баригдсан байшингийн тоо их болохоос яг орсон хүн хэцүүхөө. Тэгээд зүгээр яг энэ Японы харж байгаа одоо жишээлбэл манай энэ Обихиро хот бол жишээ хот. А энэ хот гэлтгүй бүх хотуудад нь ерөөсөө бүх төв хотуудад нь ч гэсэн нэг хотын захиргааны байр гэдэг нэг юм нэгцэн юм байр байдаг байхгүй юу? Одоо энэ бүрийн хамаарал байдаг байрнууд. А энэ байшин бол маш боломжтой. Одоо өөр хайл бүрийн хүн амийнхын тоноос хамаараад өрөөндөө одоо квадратын зохицуулаад ингээд байрцсан. Бүгд яг ижил хэмжээтэй, ижил загвартай дөрвөн давхрууд. Тэгээд бүгдээрээ нөгөө керосин хийж халаадаг юм халаагуудтай. Тэгээд газар одоо ус нь халдаг. Жишээ нь ингээд энэ байшинд болохоор Японы нөгөө ажилчны систем гэхэд бол одоо 4-5 жил юм уу 5-6 жилийн хугацаанд бүх одоо ямар ч албан байгуулгын ямар ч ажилтнууд одоо байраа сольж идэг. Ингээд нөгөө нутаг сэлгэж нүүдэндээ албан тушаалаа сэлгэж ингэж нүүж явж чаддаг. Нэг дор одоо ингэж бүгд төртэй гарчлаа суудгүй манайх шиг. Тэгээ ингээд солигдоод үргэлж чинь нөгөө хүмүүсээ солио явуулж идэг учраас а тэр ажлаа солиод одоо өөр хот руу шилжээд ажиллана явж байгаа хүмүүс амжиргаагаа дээшлэлтэн а түр байрлах тэр байшин гэж бэлдэж өгдөг төрөөс нь аа тийм байдлаар бас ингээд нэг одоо тэр хоосон олон байшингуудыг барьж авах тэр төрн тэр байшинда хүмүү эрэгтэй ингэж хамруулах аж амьдралын дээшлүүлэхийн тулд ингэж хамруулах тэгэл энэ нөгөө сай дээр нэг өвчний тал дээр одоо ямар ч анхаарал тавьж байгаа юм байхгүй гэж ярьж байгаа байхгүй тэгэхэд энэ Японд бүр тэр 2 дугаар дайны үед гарч эхэлжээс энэ утаан дээр ялгаагүй энэ анцхлын замын өвчин, астам, уушигны архаг үрвсэл ингээд боронхий гэдэг бүх төрлийн өвчнүүд гарч ирэх тэр ард иргэдэгэ байгаль орчны бохирдлоос үүдэлтэй биеийн байдал хохирол учруулсан учраас энийг бол төр цаасан хариуцах ёстой гэж тэр хүний 100% эрүүл мэндийн хувьд одоо бүх үзүүлэх ёстой үйлчлэгийг нь үзүүлж тэр хүнд хүнийг одоо имчилүүлдэг байсан гэдэг ийм юм явжаа. Гэтэл манад бол бүр имчилүүлэх газар ч олдохгүй болсон гэж одоо хүмүүс ярьдаг шүү дээ. Имлэг дэвтэх газар байхгүй, имлэгийг бүрлэхгүй байх гэж ингэдэг. Тэгээ тэр олон сая төгрөгөөр тэр нэг хачин 100 их муух тэр нэг сонь сонь юм тарааж тэмдэлж чахаар зүгээр тэр бусад юмаа бүтээгээд хүмүүсээ бэр олон хоосон байрандаа очирч үгийн олоод айтах хэрэгтүүлээ ингэ төрн байршуулж олж байгаа байхгүй. Юу гэр хорооныг үнэхээр байхгүй болж байгаа мэдээж утааны яс хисэх хөө байхгүй болов уу би Австрийн туршлагыг яг одоо байгаа зүйл нь яг адилхан Японд ажиллахын байналаа Австри улсад орон сууц ховын орон сууц гэж байдаггүй дандаа улсын орон сууц байдаг тэр улсын орон сууц нь ховын эзэмшлийн орон сууцнаас доор хаяж 40-50% хямдхан байдаг төрөөс нь хямдхан байдаг. Тий. Тэр нь нөгөө тусгай шаардлага тавьдаг. Жишээлбэл энэ улсад одоо нормал амьдарсан ямар ч нөгөө асуудал гаргаагүй олон жил амьдарсан гэдэг хүмүүсийнхээ нөгөө нөхцөл байдлыг харж үзээд тий маш хямдхан төрөөстэй маш тогтлог гоё том байранд оруулдаг. Бас нэг юм төрийн бодлого байгаа байхгүй юу? Танаас нь дарамт өгөхгүй нөгөө эдийн засгийн хувьд одоо ачааллал дарамт өгөхгүй тэр тухайн гэр бүл тэгээ ингээд хідэн хүүхдтэй вэ гэдгээс нь хамаарат ингээд улсын байранд оруулчихж байгаа байхгүй юу? Тэгээ ингээд танаас нь ажлынд ингээд тэр хүн чинь зүгээр ангаад суужгаад ажилтаа болохгүй л тэ мэдээж хэрэг гэхдээ танаас нь та нэг ийм юм хийх юм бол ийм ажлын байр байшгүй бүх юм танаас ингээд системээр зохицуулагдаад ингээд
явчж байгаа аахгүй юу? Бодлогоор ерөөсө бодлого хэрэгтэй аахгүй. Монгол улсад яста үнэхээр мэдгүй миний ингээ нүдээр харахад бол бодлого хэрэгжүүлдэж нөгөө сэтгэлгээ гэдэг юм л дутаад байна. Нөгөө хүний тухайн хүнийхэн сэтгэлгээ энэ дээр автор яаж За энэ тэр нөхөс систем гэдгээс гадна одоо бол Монголд бол арчил тогтоод өнгөж 20 жил болсон болохоор мөн засгэлж чадахгүй. Гэтэл гол нь бидний зүгээс хийж чадах. Бид нар одоо 76 доор бол чадаагүй. Учираас бидний зүгээс одоо зүгээс хийж чадах юм юу вэ нэ гэхээр одоо энэ ултрын бодлогод нөлөө үзүүл сурах хэрэгтэй аахгүй Монгол залуучууд. Өвтаны асуудлыг бид нар энэ дээр чи ингэж юм. Бид нар эрүүл орчинд амьдрах хэрэгтэй. Бид нар өвчтөе юм газруудыг та нар хариуцах ёстой. Тэгээ тэр тэг ийм одоо ултрын нөлөөлөл үзүүлж сурах хэрэгтэй аахгүй одоо энэ эдчих вэ амьдрал дээр ч вэ. За тийм хоёрдугаар талбаар тэр одоо Монголд байгаа тэр гэр хорооллын иргэдийг гадагш нь гаргах гэдэг дээр бол Монгол улсын иргэн Монгол улсын альч газар нутагт амьдарч суух үндсэн эрхтэй байхгүй хуулиар хамгаална. Тэгэхээр бид нар арай төрүүлж амьдарсан тэнд нь тогтсон нэг нь тогтоогүй нэг нь гадуурхаж болохгүй байхгүй. Тэгэхээр бид нар ч бас төр улс энэ төр гэж нэг юм байгаа бол тэр хариуцлага хүлээгээд эрүүл орчинд тийм төлөвлөлтөн дээр сайн нэг юм болсон тэр талаар нэр нэг сайшаалтай Монголд болсон явдал гэх юм бол Улаанбаатар хот руу шилжих хөдөлгөөний хязгаарласан байгаа. Ганц одоо хийсэн одоо үйл төрийн том бодлого. Төрийн том бодлого тийм. Улаанбаатар хотод байр худалдаж авсан одоо байрны ордертай өөрийнх нь нэрээр байвал шилжих хөдөлгөөнийг хийж өгнө. А үгүй бол шилжүүлэхгүй гэсэн юм. Тэгээ сайжралтай юм болсон гэх юм уу та? Нэг талдаа сайхнаштай ч гэсэн тэр нөгөө талдаа энэ чи арчаагүй үйлдэл байхгүй юу? Монгол улсын аль хүн хаанч амьдрах хэрэгтэй байдал тэр үнийг чи одоо бүр сүүл хот руу орж ирэх юм чи орж ирж болохгүй гэж хүний үндсэн эрхийг нь таахгүй байр худалдаж авах юм бол тэр асуудалгүй. А байр худалдаж авахгүй гэр хорооллын байр байхгүй хүндрэлтэй байхгүй. Тэр хүмүүсийн бас буруу биш байхгүй энэ чинь одоо юу гэдэг хуваарлалт нь буруу байна дээгүр байгаа хүмүүс идэж байгааг нь мэдэрэв өө тэр тэдэг идсэн гинэ гэж ширлэхээс илүү юм хийж чадахгүй байгаа хүмүүсийн буруу болохоос биш тэр байр худалдаж авахгүй байгаа хүмүүсийн буруу биш байхгүй юу би энэ дээр харин энийг сонсчод яагаараа ийм шийдвэр гаргаад тэгээ тэр одоо гадуурхагдаад одоо үндсэн хуулиараа байгаа эрхээ хамгаалагд одоо хот руу шилжих ирэхгүй болсон зорчих ирэхгүй болсон хүмүүс би гайхаад байхгүй энэ чинь тэр хүмүүсийн буруу биш шүү дээ Тийм байх тийм. Тэр бол нэг талаас тийм нөгөө талаас Улаанбаатар хотын ачаа одоогийн утааны байдлаа харахад энэ чинь бас ерөнхийдөө хот хотын өөрсдийнх нь авдаг арга хэмжээнүүд байна л да. Төвлөлтөө байх ёстой л хот хотоо авчихсан арга хэмжээ байгаа бол орон нутгийнхэн бас тодорхой хэмжээнд тийм төр хариуцлага өгөөд тэнд бас хариуцлах ажлыг гаргах хэрэгтэй байхгүй тэнд дэд хэмжээг нэмжүүлэх хэрэгтэй. Тэр миний зүгээс хүмүүст анхаарал хандуулах хэрэгтэй тий. Тэр үүнийг хандуулах хэрэгтэй. Чи ийш очиж болохгүй гэж хязгаарлахаас өмнө орон нутагт нь амьдрах таатай боломжийг аль эсвэл аль хадгалах бол нэмэлт мөнгө өгдөг ч юм уу аль жишээлбэл аль хэдийн гов алгагдсан дүүргүүд аймагуудад амьдарч байгаа хүмүүс ямааны мөнгө тарааж ирснээр тэнд амьдарч байгаа хүмүүс мөнгө тараах юм бол арай нэмэлт байгаа байхгүй юу ямаанд мөнгө үгүй тэгэл хол амьдрал ингээд одоо янз янзын асуудлуудыг ярихаар бүр уур хүрээ Яагаад их тэр одоо энэ хараа л та. Монгол улс чинь тэр одоо нэг улсын төр дээр байгаа нэг хэдэг хүмүүс чинь юу яагаад байна вэ? Би одоо жишээл гадаадаар бид нэр одоо энэ бид нар чи одоо ингээ айгүй гоё залуучууд байгаа юм шигтэй. Тэнгут бүгд одоо яагаад Монголд болдог бол очихмоор байна шүү дээ. Тэгэх чинь Монгол тэгээд галтуул дэлбэрэхгүй, цунами болохгүй, цулгаан, мангар их малсаа. Гэрээд өнгөрлөө байхгүй тий. Би газар доор түм баялаг та хитгэн хүнтэй. Ер нь яагаад амдэрч болохгүй байгаа энэ уус. Энэ бүгд амар юу хийх яах вэ? Яахгүй юу? Аа тэгээд өвөлтэй. Хамг залгууд нь хатаал ингээд л та хар бор ажлыг хийгээл ингээд. Хураад хураад очиод ажиллая. Тэнгут ажлын байр үгүй. Үгүй. Ажлын байр баахгүй тэгэл ингээд. Ажлын төлөв мэхэн. Нэг айгүй хитүүн байгаа. За за Монгол руугаа явчих явчих гэл яваал очингууд нэг тент нэг ажилгүйдлийн байрыг захаар нэгээр нэмчих гээд байгаа зүтэй. Тэгээд нэг чинь болохгүй. Тэгээд тент асуу. Манай гэр бүлийнхэн бас надаас ингээд хараатаар амьдраад байгаа штэ. Би ч бас хитэн дүүрний тусламж өгүүлээд байгаа. Тэр хүмүүст ингээд би дахиад дарамт үүсгүүлэх гэж байгаа юм шиг нэг юм нөгөө айгүй тийм нөгөө юу гэмдэ. Найдвартай биш байгаа даа байхгүй юу?
амьдралын батлал хадлаараа бас айгүй утгагүй те энд ингээл магистр доктор гэж зэрэг цол хамгаалаад одоо ерөөхдөө бас сурах хэмжээнийхээ эцсийг хүртэл сурлаа гэдгээр яах юм яах уу гэдэг хэмжээнд очиж байгаа байхгүй юу тийм энд одоо ингээл цагаан ажил хийгээл ингээл доктор магиструуд амьдраа алах уу айгүй утгагүй тийм Монголд очиж за ажиллаа би ч бас амар мундаг магистр болчихлоо өө би ч доктор болчихлоо гэл ингээл очие ажилд орохгүй шүү дээ. За орлоо. За эргээд нөгөө үрдэн ажилтг байсан эрдэм шинжилгээний байгууллагаа бүрэл ингэдэд орлоо. За 600 мянга, 700. За зэргийн нэрлэл 800 мянга. Тэгэл байхгүй. Тэгээ 800 мянгаар яаж амжих юм? Манайх бол бүр амжихгүй 6 ам бүлтээ. Тэгээ одоо бүр. Тэгэхээр тэр бүр сонсохоор амар хэцүү сонсогддог байхгүй. Тэгээд би энэ нэр бол улсын юмд ажиллах гэдэг юм юм байна. А хуваараа юм хий. Очоод одоо улс орныхоо гүгжилт нэмэр болох юм. Миний мэрэгжил, бидний мэрэгжил дээ манай гэр бүлийн хийж чадах юм юу вэ гэдэг гэдэг нь тэгэл тэрийг л хийх л одоо зорилготой болчиход байгаа шүү. Тэрнээс үүд чинь байгууллагын ажил хийх гэж бол ерөөсөө гойдолгүй л. Тийш орж чадахгүй шүү дээ. Бид нэрийг ажил таахгүй. За. За та өтний. Дотороосоо яаждаг байхгүй юу? Ингээд томроод бид нар бол бүр орж байгаа. Ажлын туршлага байхгүй гэсэн. Үгүй тэгэл ингээд ярихаар байна шүү дээ. Бид нар зөвхөн утаа ярингууд чи утаанаас үүдээ чи усыг бүр ус төр эдийн засаг одоо бүхэн холбоотой ажилгүй айгүй том нийгмийн ерөөсө нийгмийг цогцоор нь ярьсан ганц асуулт тий. Тэгэхээр ерөөсө тэгээд шахахгүй юу энэ проблем. Тий, чи ерөөсө энэ проблем. За, юм хэлээрээ. Бүгд ингэ багтлаа. За, сараа юм хэлэх гээд багшгүй л тий. За, баярлалаа. Одоо бүгд. Ийм багтгүй юу? Я усач болоосо ядуурлих штэ. Тэгээд би одоо энэ жоо бүх хүмүүстэй хандаад яа. Аха. Гүн баг дор одоо эдийн засгийн чадвартай сайжруулах хэрэгтэй. Тэгээд бас одоо улс орны эдгэр нөгөө өдөрдөг хүмүүс нүдх юм бол бас би хэлъя. Энд гадаадд байгаа маш олон Тийм бол эдийн засгийн зүгээр нэрээ гайгүй бол магадгүй гэж хэлчихье. Аа за. За ойлгомжтой. За ингээд утаа ингээ яриад ихэнгүүт л ингээ одоо бүх юм ингээ цаашгүй холбоотой болоод задраа задраа ингээ өнөөдөр бол бид утааны талаар одоо ингээ ярих гэсэн биш. Улс их орныхоо хөгжлийн талаар нилээх ингээ гүнзгий орчих шиг боллоо. Өнөөдөр бидний сэдв болоо тий мэдээж бидний ярианаас бол үрдүн гарах хэвээр ямарваа нэгэн болоод ойлголтыг болоод хүмүүст өгөх ёстой. А тэгээ үзэж байгаа усуудад би бас хэлмээр байна. Та бүхэн одоо мэдээж дэлхийгээр таран суугаа үзэн одоо амьдрын суугаа монголчууд бүгд үзэж байгаа. Та бүхэн бидний энэ ярьж байгаа сэдвээр өөрсдийнхөө бодлыг болоод бас сайхан бичилцээрэ, доор бичээрэ. А дээрэс нь та бүхэн өөрсдийнхөө одоо өнөөдөр бол энд бол Монголоос, Австраас, Солонгосоос, Японоос, Шведээс гэсэн юм орноос амьдарч байгаа монголчууд одоо тухайн орондоо харсан, тухайн хоттоо харсан, үзсэн, харснаа бид нар ярьж байна. А тэгэхээр өөр одоо Германд амьдарч байгаа хүн үзэж байгаа бол Англид үзэж байгаа хүн байгаа бол та бүхэн бас доор нь бас сэтгэгдлээ текстээр бичээрэй. Англид дутаагаа ингэж шийдсэн байна. Германд дутаагаа ингэж шийдсэн байна. Францад дутаагаа ингэж шийдсэн байна гэдэг та бүхний мэдээлэл бас энэ чухал шүү. Тэгэхээр дэлхийгээр таран суугаа монголчууд мэдээлж нэвтрүүлэг маань бодоод зөвхөн бид нар ярих биш үзэж байгаа та бүхэн бас мэдээлэл оруулснараа энэ ингээд цогц мэдээлэл болох юм шүү гэдэг бол хэлмээр байна. Тэгээ доор бити нэг холын энэ үзэл бодол дээр битих маргалдаараа гол нь бидний үзэл бодол одоо энэ үзсэн харсан юм аа хүмүүст хэлж үзэж байгаа усуудад илүү их зөв эрэг ойлголтыг л өгөх гээд энэ нэвтрүүлгийг хийгээд байгаа шүү. За одоо сараагаас эхлээд шийдлүүдээ хилээд явчихъя гэж бодчихъя. За сара жоохон камернаас олдчихдггүй бол зөвхөн нүүр ам нь харагдаад байна. Оо за. За яг тэгээд хэлчихье. Хамгийн шийдлээ наа. Австри улс болохоор эко байшингаараа дэлхийд номер 1-т ордог. 5 байшин болохны нэг нь нар юм уу салхины эрчим хүчийг ашигладаг байхгүй юу? За. Одоо ихэнх байшин нөгөө улаас байна гэж түрүүн соёлогч хэллээ шүү дээ тийм. А тэрнээс бусад хувийн бүх орон сууц нь нарны эрчим хүчийг аль хэвэл салхины эрчим хүчийг аль хэвэл газыг ашигладаг байхгүй юу? Гэтэл энэ австри улс чинь 360 хоногоос 270 юм уу 250 дахь нь л нартай байдаг улс байгаа байхгүй юу? Тийм бол нарны эрчим хүчийг ашиглаад өөрсдийнхөө дотоод хүчийг За хамгийн чухал дээр утсан жоохон сүлжээ нунаад байна тий. Дахиад тийм байна. За бас тий. Хэлэх гээд байгаа санаа л тий богнох нь нар гардаг баг чинь нарны эрчим хүчийг ашиглаж болоод дахад яагаад бид маш их нар гардаг мөртлөө энийг ашиглах болохгүй юм бэ? Бас нэг шийдэл ярьж байна тий. За одоо соёлоос залгуулаа явуул яа тий. Яг ямар шийдэл вэ? Соёло юу гэж бодож байна? За шийдэл бол ерөөсөө тэр боловсруулсан төлш байгаа. За
Монгол бас боловсруулсан төлөвтэй бол хэрэгтэй. За хоёр дахь шийдэл нь болохоор тэр цахилгааны одоо үнийг бууруулах, оройдоо цахилгааны бараг үнгүй болгох те. А энэ дээр манай гэр бүл хүртэл хэмжиж үзсэн. Манай ээж аав хүртэл 11 сар хүртэл гал түлхгүй ингээд дулаан одоо нөгөө нэг тогон залгадаг ямар гэрээ дулаан байлгаж үзсэн. Тэгээд дааж үнэхээр болоогүй нөө Монгол бас маш хүйтэн ухраас зааш гаргах шаардлагатай болоод тэгээд яг энэ дээр ингээд манай гэр бүлийнх нь бол бөөнөрө ингэж ярилцаад манайхан ерөөсөө Улаанбаатар хотоос нүүя. Тэгээд тэр нэг шинэ онгоцны буудал баригдаж байгаа газар руу нүүхээр болсон. Одоо дараа жилийн намар гэхэд нүүх төлөвлөгөөтэй байгаа. А яг миний одоо хов хүнийх нь өөрийн одоо энэ улсад амьдарч байгаа тухайн улсын соёл одоо энэ хөгжлөөс ингээ харахад бол газ дээрээс нь тогийг бол маш сайн нэвтрүүлсэн. Тэр нөгөө нэг одоо бойлорын юмнууд байгаад байгаа хгүй юу? Герман хятадд хүртэл үйлдвэрлэж байгаа, германаас аруулж ирж байгаа тэр технологиг одоо байшинда гэр хороолд оруулах их зүгээр санагдсан. Дээрэсээ тэр орон сууцудаа бити ховын хөвшөлт өгөөд байгаа ч тэр байлгын компаниудаа тий тэрийгэ болж өгөх улс нь өөртөө аваад авах юм бол иргэдтэй ч гэсэн ингээд айтаахан хөнгөлтэй үнээр ч юм уу тэр байрнуудаа өгөх ч юм уу тий янз бүрийн боломжууд байна л да. Тэгээд намайг одоо ингээд ярьж байгаа юм сонсоод зарим шоолглах тэр бол ерөөсөө зөндөө их боломжууд байна, зөндөө их одоо аргууд байна л да. Тэгэд энийг бол ерөөсөө бүр бодлогоор хэрэгжүүлэхгүй л боломжгүй. Цогцоор нь тий. Тий, цогцоор нь тий. Ядуурлыг бууруулах 81. За энэ шийдлийг хэлж байна. За манай Японы төлөөлөгч Арукагаас сонсъё. Яг ховийн бодлоо нь хэлээч. Яг ямар шийдэл байна уу? За мэдээч нөгөө амьдарч байгаа хот улсаас үзээд ерөнхийдөө тэгэл ассаас янз бүрийн санаанууд төрчл байгаа юм л та. Тэгээд мэдээж одоо салхан станц бол барих нь чухал асуудал. А тэрийг бол бас барихад нэлээд хугацаа авах бах. Салхан станцыг барьж яаж бид нэр ирчим хүчийнхээ асуудлыг шийдвэрлэн, тогныхаа асуудлыг шийдвэрлэн. Салхан станц их байх тусмаа бид нэр үндгүй тог хэрэглэх боломжтой болно. За тэгэл гэр хорооллынхаа хүмүүсийг мэдээж орон сууцч болох нь бас хамгийн чухал асуудал. Энийг бол орон сууцчлуулснаар бид нар өөрсдөө төлөхгүй байх боломжтой болно. За тэгээл цаашлаад гэх юм бол хот руугаа бүгд шигэх биш. Иргэн тойрныхоо орон нутгууд руугаа далайцтайгаар тийшээгээ бүр анхааралтайгаар бид бүтцийг хөгжүүлж өгөөд тэнд сургууль, цэцэрлэг, мэнлэг бүхэл одоо хүний хэрэгцээтэй зүйлс юу байдгийг тэр бүгдийг бүгдээ сайхан бүрдүүлж өгөөд байвал мэдээж энэ бүх хүмүүс чинь Улаанбаатар хот руугаа бүгд шигдэхгүй. Японы ард түмэн Токио хотоос зүхтэж иргэн тойрныхоо жижиг хотууд руугаа явдаг шиг яг л тийм л хэмжээнд байгаасай гэж боддог. Тэгээд тэр жижигэн хотод тэр олон хідэн саявлаа байжснаас нэг олоолаач биш тээ. Уг нь тараад ингээд амдруул таг амьдрна л та. А тэгээ хамгийн гол нь тарж амьдрах хэрэг бидний тийм байгалийн одоо цохилтлогоо, дөрвөн үйлдвэрлэл тэгээ янз бүрийн асуудлууд байна. Тэгэхээр тэр бүгдийг нь бас орчин нөхцөл болгонд нь зохицуулаад ингээд шийдэд өгчих юм бол тийм хүмүүс заавалч хот руу ирж амьдрах га зайхгүй байх гэж бодож байна. А энэ бол бас айгүй чухал маш их хугацаа шаардах шийдэл байх гэж бодож байна л та. А тэгээд зүгээр нэг энгийн юу гэх юм бол одоо миний энэ амьдарч байгаа байшин дотор ийм энэ бол зуух. Аа за. Энэ керосин газар ажилтдаг зуух. Энэ бол ерөнхийдөө хангалттай 3 өрөөг бол одоо манай энэ байшин бол одоо хотын захиргааных нь байр. Энд бол одоо нийгмийн орлогынхоо хэмжээгээр ерөнхийдөө бас нэлээд өндөр орлоготой хүмүүсээс доогуур түвшинд байдаг хүмүүс маань амьдрах боломжтой. Одоо оюутан, төрийн албан хаагч гэдэг юм уу. Ийм хүмүүсийг амьдрах зорилттой нийтийн орон сууц нь. А энэ байранд бол бид нэр ийм зуухаар амьдардаг. Ер нь их их байшингууд нь Япон бол ерөнхийдөө Европоос бас санаа авсан. Манай Нобихиро хот бол Европоос санаа авч байгуулсан одоо жишээ хот учраас бас их Европын стандарттай ийм хувийн байшингуудтай. Хувийн байшингууд нь бүгд бас яг энэ газар энэ халаагуурыг ашигладаг. Тэгээд миний нэг бас нэг боддог юм гэвэл манай төрийн одоо томчууд маань тэр салбар салбарт хариуцдаг үүрэг хариуцлагатай хүмүүс маань улс орнууд руу явахдаа аль гой хот руу, аль өндөр байшинтай гой гой амьдарч байгаа улс хотууд руу нь явж тэнд ингэж айлчлал хийж ахаар энгийн маш жижигэн те маш энгийн Улаанбаатарынхаа дайны хоттой тийм хотуудад тэр улс орнуудын тэр том хотуудын улс орнууд ямар арга хэмжээг авсан байна вэ гэдээ амар энгийнээр бодоход тэрний одоо энэ байшин байрны байдал нь ямар байна вэ, хүмүүс нь хэрхэн амьдарч байна вэ, тэр байр савныг ямар байдлаар дулаацуулж байна вэ гэдэг энэ бүх юмыг ингээд тэрийг нь яагаад судалж явж үзэж болдгүй болдоо гэж бас боддог. Тэгээд тэр нарны энерги хавтан бол манад зад 40 талбай байна. А Японоос аягүй олон хөрөнгө оруулалттай нарны энергигийн хавтангууд одоо бас тийм төслүүд хэрэгжээд явж байгаа юм байлээ. Гэхдээ тэр бол мэдээж
энэ бас өөрийнхөө өөртөө бас ашигтайгаар юм хийхин тулд тэр одоо хүлэмжийн аж ахуйг эрхлэхин тулд тэр намын энергийг ашиглаж байгаа. Тэр нь манай улсад бас өөртөө бид нэр байгуулж чадвал бас их хэмжээний тогийг авах боломжтой. Тэгээ энэ юу нэг л эцэстээ хамгийн чухал асуудал биднэрт эрчим хүч тог хэрэгтэй байна. Бид нэр тог байснаар бид нар гэрэлтэй дулаантай байна. Тэгээд тогийг ашиглаад бид нар дулаантай байж болмоор байна. За тэгээд бид нар нефт эрчим хүч айгүй зөв юмд ашигламаар байна те. Гаргаж зөв юмд ашигламаар байна. Тэгээд газар бас энэ халаагалтыг хийж болохоор байна. Энэ аймаг газар хөдлөлттэй, энэ аймаг цунамитай хизээч далаа хөмрөөд авчиж магадгүй энэ арлын ус, энэ их газар ингээл амьдрал болоод байна. Ам ийм газрын станцыг бол арал дээр барьт юм биш үү? Австраас яг арал дээр барьт юм биш үү? Атмын цахилгаан станцыг ингээд Монгол барий гэж нэг хэсэг энд Японд аягүй шуу гэсэн шүү дээ, тийм үү? Монголд бас шуу гэсэн, тийм үү? Тэр бас Японы байр суурь зарим хүмүүс нь зарим эрэгдэн жишээлбэл тэрийг дэмждэг, зарим дэмждэггүй байх жишээ тийм. Тэгвэл админ цахилгаан станцын эсрэгээрээ бид нарт амар хор нөлөөтэй учраас админ цахилгаан станцын оронд зүгээр цахилгаан станцаал барьцсан бид нарт хамаагүй дээр юм уу гэдэг юу бодолтой байдаг. Тэг бодсон юм айгүй их байгаа ч гэсэн тийм. Ямар сайн бол манай гэр бүлийн хүмүүс та хоёр Монголд очоод ер нь нийтийн 0 ажиллах хууч гэж хүртэл бодчихсон. Одоо Монголд очоод үндэ хэцүү бүх асуудал нь ингээд тэгээд бодглоор нийтийн 0 ингээд бүр энэ тэнд ингээд байгуулч бас санагдаад орон нутгад тэр чинь хурц амар чухал асуудал байгаа хэрэг үү. Тэгэхээр орон нутг руугаач тэр дэд бүтцийн 0 мэдээж орно. Тэр чинь бол амар том асуудал. Тэгэл энэ жишээнээс бид ер нь хөдөө орон нутг руугаа тарсан л амьдралыг бий болохоос тэнд манай залуучууд сайхан амьдраасаа гоё амьдралыг зохислоод амьдарч чадаасаа. Багчныг юм Австрийн тал дээр нэмээд хэлэхэд ихтэй сургуулиуд нь дандаа хотоос гадуур байдгийн шүү. Ихтэй сургуулиуд нь тий. Тэгэхээр бас Монгол бас тэр оолн ихтэй сургуулиудаас Улаанбаатараас гаргачихвал их зүгээр санагдаад байгаа юм. Тэгээ тэр нэг тэр ихтэй айгүй хэцүү дандаа хотын төвдөө бүх ихтэй сургуулиуд. Тийш тэгээ олон нэгтршүүлээд байгаа шүү дээ тий. Тэгээ оюутны байрууд нь Австрид бүх оюутны байрууд нь дандаас хотоос гадаа нөгөө метроогоор яваад хамгийн сүүлийн бууд дээр оюутны байр байдаг байхгүй юу? Хот дотор биш. Хичээлдээ явахын тулд цаг гарна одоо сургууль руугаа явдаг байх шиг тий би бол нөгөө таран байгаар явдаг. Тэгэхээр бас энийг бас манайха бас оруулах хэрэгтэй юм шиг санагдаад байгаа. Бас бодох хэрэгтэй тий. За. За одоо Наранбаатарынхаа нүг сонсоотхыг шийдэл одоо Наранбаатар хувьдаа юу бодож байна вэ? Наранбаатарын бодож байсан бүх юмыг л ер нь бүгд л хэлчихлээ дээ. Тэгээд ганц юм нэмж хэлэхэд одоо ерөнхийдөө энэ бүгд л ярьсан сая яригдсан л яриана. Ер нь жишг хот гэж энэ бол нэгдүгээр маш зөв жишг хот тий. Баг хотуудыг гаргаад яг тэрнтэйгээ адилхан тий. Одоо энэ давуу хотыг гаргаад Монголын хувьд одоо ингээл энэ янзаар хоочтойгоо 50-60 жил амьдрахад 50-60 жил гэр оролтойгоо ингээл зурлаад байгаа дахгүй. Тэгэхээр одоо ёстой жишг хот гэд нэг давуу хотыг бүр байгуулад үзүүл яасан тий. Тэгээ тэн дээр ихнээсээ газар нээд юм уу эсвэл цахилгаанаар нээд юм уу усан цахилгаан станц дээр тогоор нээд юм уу бүр ихнээс нь ингээд нэг жижиг хотыг баг багаар ингээд нэг сургуулийг гаргаж үзээд хэвээр нэг юутай ингээд зохицуулаад яваад байвал яад юм бол тэгхгүйгээр энэ янз дээр байгаад бол ёстой нэг 3 сар яриад алга болоод 3 сар яриад алга болоод байх болов гэж бодож байна. Эглээ ч гэсэн бид нар эх орон ийм асуудалтай байгаа гэсэн бид нар өнөөдөр маргааш хэзээ нэгэн цагт Монголд угаасаа очих нэг удахгүй бид нэр хан гадаад амир удацсан угаасаа 2-3 жилийн дотор удлаа ихэд 2-3 жил болоод очино. Тийм болохоор тэгэл тэр бол бид нэр хөгжин та бүхэн ч гэсэн Монголд Монголын хөгжлийн тулд Монголын төр бид нэр ч гэсэн ингээл усаал бас хөгжүүлнэ л гэж боддсон шүү дээ. Төр нь иргэдэд дэмжих хэрэгтэй байхгүй юу? Төр бол иргэдэдгээ хамт ажиллах ёроосоо. Яг байна. Тэгэхээр 76 76-уулах нь юу ч хийж чадахгүй. Тийм. Бүгдээр хамт ажиллах хэрэгтэй байхгүй. Аа. За, ажлын байр байх гэхэл тэгээд. За, нэвтрүүлэх юм аа. За, хүн бас их төөх юм аа, тийм ээ. Яа дээд ингэ бүр ярих юм бандар их байна. Ингээд ийш тийш ингэж яваад байна. Аха. Харин тийм. За, одоо би нөө нэвтрүүлгийн цагмаар ингэ дуусах гэдэг учраас аль болох ингэ энэ нэвтрүүлгийн төгсгөлд бас бид нөөсдийнхөө тухайн орондоо амьдарч байгаа шийдлүүдээ харсан үзснүүдээ хилээд ийм бас гаргалгаа байна шүү гэдэг юм хилээд явчих юм бол илүү бас үр дүнтэй болов. Тэгээ доор нь бас үдсэж байгаа улсууд маань бас энэ тал дээр энэ утаа гэдэг сэдвэрс нэлээх коммент бичиж байгаа хаа гэж бодож байна. За, одоо би одоо юуг болроо руу чиглүүлмээр байна. Болроо маань бол одоо бол Монголд сая өвөл ирээд суурьш амьдарч байгаа. Өмнө нь бол Норвегид байсан шүү дээ, тий. Тэгэхээр Норвег нэг талаар нэг товчхоо нэг хэлүүл яасан бэ? Норвегид олон жил амьдарсан хүний хувьд нутааны талаар яг амьдарч байгаа хот чинь манай Монгол улс утаатай ингээл агуул Монгол улс тэр чигтээ бас тийм амар одоо утааны юунд бол
хүрчээгүй байгаа шүү дээ. Зөвхөн Улаанбаатар хот л гамшигт хэмжээнд хүрчээд байгаа болохоос Эрдэнэ, Дархан юу өдрөө бол утаатаа л гэж яригдж байгаа тий. За тэгэхээр та За би тэгэл нэг Монголоо ер нь жоо Улаанбаатар жоо өмөрх тал руу гал хандах гад байна л та. За. Урд нь насхай Норвегт байхдаа Монгол яагаад юм утаатай юм тий. Яагаад юм хэцүү юм гээл ингээл зөндөө олон юмнуудыг болоол гэдэг гэсэн. Тэгээд жишээлбэл миний байсан Берген хот чинь одоо Норвегийн хоёр дахь том хот гэж яВДэг. Тэгээд маш одоо цэвэрхэн, цэмцгэр тийм хот аа. Маш олон жилийн түүхтэй хуучны хот. Тэгсэн хинээсээ одоо үйл зөндөө их үйлдвэрүүдтэй. Үйлдвэрүүд нь ерөнхийдөө бол хаагдсан байж эргээс хэрэгж байгаа. Тэгтэл одоо нөгөө утааны хувь болохоор айгу баг. Тэгээд би одоо эднийх айгу зөв зохион байгуулалттай байна гэж бодож ирсэн. Яг үнэндээ Берген хот чинь нийтдээ нэг 500 мянга орчим сүгчтэй юм жижигхэн хот байхгүй. Тэрийг сая гарын одоо сая 500 мянга орчим хүн амтай хоттой ингээ зүүрлэхэд айгу төвхтэй. Зүүлж ингээ харьцуулж ярих боломжгүй юм уу та? Нэгдүгээр дээр хоёрдугаар нь зохион байгуулалтын хувьд анханасаа ингээд маш нарийн зохион байгуулсан хотын дарга одоо энэ анханасаа улсын бодлогоор одоо бүгдийг таран байрлуулах юм бодлоготой. Одоо газар нутгийн хувьд бол тэднийх чинь жижиг гэж тэгж жижиг хэрнээс маш таруу байрлалтай учраас яг тэр хотын захад бол худалдааны төвөөд бүх юм дэлгүүр одоо сургууль цэцэрлэгтэй их сургууль гэ бүгдийг ингээд цогцоор нь шийдэж өгсөн байдаг. А яг хотын төв рүүгээ орж ирэх болохоор чинь тэр чинь зөвхөн нөгөө үйлдвэрийн одоо юм өнгөрсний утаа тэнд байхгүй учраас өнгөрсний утааны шийдэл бол байхгүй л тий. А гэхдээ нөгөө нэг тоосон цэргийн одоо утаа одоо энэ асфальтын замын одоо жижиг партикл гэж яриад байгаа тэр нөгөө нэг хэсгүүд тий энэ болгон чинь одоо үйлдвэрлэл мэдээж нэг гал түлдэг тэднийх их нэмгэн хамтаа учраас гал түлдэг тэндээс гарсан утааг ярьж байгаа. Гэхдээ тэр бол модал түлх юм болцоотой. Тэгээ тэр нь бас ингээд харахад юм уу ингээд үнэрлэхэд ингээд хоолой торох ч юм уу тийм утаа байхгүй хэрнээс тэрийг одоо маш их утаатай байна гэж ярьдаг, тэнцдэг. Ийм хүмүүс аа Норвегчууд бол одоо сүүлийн хэдэн жил 10 оноос хойш байнга нөө нэг Копенгагены тэгээд Парисын хилцээр гээд энэ бүх юмд ингээ оролцож явж байгаа. Яагаад гэвэл ерөөсөө энэ нөгөө нэг агаарын бохирдол энэ утааны асуудал болохоор зөвхөн одоо нэг юм локал юм жижиг асуудал биш юм аа. Яагаад гэвэл энэ нөгөө нэг агаар мандлаар дамжин явдаг учраас Европт одоо ингээ агаарын бохирдол байх юм бол манай улсад орж ирнэ. А тэгээд нөгөө нэг юм айсидтэй юм хүчлээ бороо орно. Өрс бохирдол гихмичлэн юм олон ингээ үр дагавар гарч идэг учраас тэрнтэй угаасан мандах нэг юм сүртэй байхгүйгээд тудлаа суугаад тахгүй тэнцэж ажиллаж яадаг. Тэгэхээр яг шийдлийн хувьд гэх юм бол ерөөсөө нөгөө хотын төв рүүг ингээ машин орохтой маш их өндөр төлбөртэй байдаг. Тэгэхээр ерөөсөө нийтийн тээврийг маш сайн болгож өгснөр одоо хүмүүс хэдийгээр 2-3 машинтай ч гэсэн тэг нэг аль тэр машина бариад яваад гэдгүү хотын төвөр нийтийн унагаараа үйлчлүүлдэг. А бүр өөртөө бүр тэрэн ч амар гэж боддог юм байх чинь. Тэгээ замуудыг сайн шинжилж шийдэж өгдөг байгаа. Тэгээ яг нэг Норвегоос нэг шийдэл гарна гэдэг бол айгүй хүнд тэднийг чинь усан цахилгаан станцтай тийм усаараа тогоо гаргачихдаг. Олон гол горхороо тэгэхээр манайх шиг эртэс өөр амьсгалтай дээрэс нь ийм хүнд нөхцөл одоо эдийн засгийн хүнд нөхцөлтэй ийм юутай бол Норвегийн харьцуулбал after ч юм уу тий өндөр хөгжилтэй орн зөөлөн уурын хэвтэй орныг харьцуулахад үнхий хэвээр юм. Тэгээд юм уу тийснээс аа. За за тэгтээ тийм үрээгүй. За ойлгож байна ойлгож байна. Гэхдээ бол тэд нар энэ тал дээр яг юу хийгээд байна вэ? Сая өөрөө сая хэллээ шүү дээ тий. Хот руугаа машин оруулахад маш өндөр татвартай. Энэ бас манай Монголд хэрэгтэй л байгаа байхгүй юу? Нийтийн тээврэ маш сайн хөгжүүлсэн учраас тэд нар хотны гадна заавал машин доорж идэх шаардлага байхгүй тийм. Энэ бас нэг шийдэл. Тийм. За. За одоо мөгийгөө дахиад эргээд мөгийтэйгээ ярилцмаар байна. Мөгий камернаас жоохон холдож зогсгоо. Зөвхөн нүур л харагдаад байна биднэрт. Аа за жоохон камер холдуулчих сайн байна. За мөгий бол Улаанбаатар хотод амьдарч байгаа Монголоос одоо манай төлөөлөгч байгаа тийм.
яг юу бодогч вэ? Та нэг бодлоо нэг хэлээч, тий? За найзууд дандаа зөв зөвтэй юм ярьж ин бүгднгийнхэн сан одоо яг хэрэгжих юм бол одоо маш гоё болно. Тэгээд яг нэг Монгол юу байна? Тэрүүгээрээ илүү албагдлыг өгч хэрэгжүүлэх хэрэгтэй юм шиг санагдаж байна. Тэр нь юу гэхээр одоо сайн ярьсан шүү дээ. Нөгөө цахилгааны эрчим хүч гаргах, тэгээ нарны эрчим хүч гаргах. За цахилгаан станцууд барих, бүрэн болцоотой юмнууд нэг байгаа байхгүй тийм. Тийм учраас тэр юмудаа илүү одоо тэр олон утааг дарахж байгаа их мөнгөөрөө эртхэн шиг яар авчилж одоо бариад бий болгочих юм бол үр дүн одоо маш хурдан энэ асуудал бол маш хурдан арилна гэж би одоо хувьдаа бодож байна. За тэгээд одоо би бас нэвтрүүлгийн бас төгсгөлд нь бас нэг зүйлийг бас ингээд та бүхний ярьсан ярианаас бас харлаа. Тэгээд бас та бүхэнтээ бас энэ тал дээр бас нэг саналыг асуучаад нэвтрүүлгийн өндөрлөе гэж бодож байна. Би хувьдаа ингэж бодож байна. Та бүхний ярьсан ярианаас та бүхний одоо ярьж байгаа бүх зүйл бол мэдээж утааны эсрэг чиглэгдсэн шийдлүүдийг бид нар ярьлаа. Дээрээс нь бол яг энэ шийдлүүд бодит амьдрал дээр хэрэгжээд та бүхний амьдарч байгаа энэ хотод, Монголоос гадна шүү дээ, Улаанбаатар хотоос гадна амьдарч байгаа хотуудад биелэл олдсон шийдлүүдийг бол ярьлаа. Хамгийн гол юм нь энэ бүгдийг, энэ бүх ярьсан шийдлүүдийг хэрэгжүүлэх улсууд нь хинбэ гэхлээр мэдээж одоо энэ төр засаг дээр байгаа 76-аас эхлээд хотын захиргаа дээр байгаа удирдлагуудаас эхлээд энэ бүх шийдлүүдийг хэрэгжүүлэх улсууд нь бол тэд юм аа. А тэднийг энэ зөв шийдлээр зөв ажилуулах улсууд нь болвол Монголын ард түмэн, дээрээс нь монголчууд бид өөрсдөө юм аа гэдэг тал дээр би бол хувьдаа ингэж бодож байна. Та нар энэ тал дээр юу гэж бодож байна вэ? Зөв үү? Тэ? Нэг л зүйл байгаа юм. За. Нэг л зүйл өдр гэдэг. Яг миний бодол шүү дээ. Ааха. Ер нь бол манай удирдлагууд маань хамгийн зөв одоо хүний нөөцөө зөв хуваарлах хэрэгтэй байгаа юм. Ааха. Жишээ нь эрчим хүчийн хүчний сайд, эрчим хүчдэр одоо ажиллаж байгаа салбарын хүмүүс яг л тэр чиглэлээрээ мэрэгссэн, гадаа дотоод сурсан тэр хүмүүс байх хэрэгтэй. Бас сэтгэлтэй. Сэтгэлтэй тий. Тэрхүүгээр одоо нэг нам дагаж ирсэн зүгээр өөр баргалж хүн шууд тэр нөх өөр өөр салбар руу томилогдохоор тэр салбараа мэдхгүй, тэр ажлаа мэдхгүй. Тэр нь хүний нөөцийг зөв ойрлох. Манай одоо удирдлагууд багхгүй ер нь даргууд өөрөө дарга өөр мэрэгчлүү байдаг тэр мэрэгчлэгч юм уу за өөр одоо тэр нарийн мэрэгчлэгч юм уу тэр хүмүүсээ бол яг одоо тэр мэрэгжлийн дагуу сургууль соёл төвтөн эрдмийн зэрэг хамгаалсан тэр хүмүүсээ тавиад ажилуулах юм бол үр дүн маш хялбар багхгүй тэгэхгүйгээр одоо хүний нөөц нь алдаатай учраас өөр чиглэлийн хүмүүс нь зөв бодлого биш бизнес лөө яваа те бодлогоо биш бизнесийн чиглэл рүү яваад тэгээд дундуура замхраад байгаа хөөхгүй. За бас энэ бол маш зөв гаргалгаа байна те хүний нөөц дээр бид анхаарах хэрэгтэй. Тэгээ яг энэ талаар за тэгээ энэ талаар нас бид нэр ард түмэн бид нар бас шаардлагыг тавьж тэр та нар хүний нөөцөө зөв болгооч ээ гэдэг талыг тавих хэрэгтэй байна. За манай Японоос Арюкагаас асуумаар байна. Төрөний тал дээр та ямар бодолтой байна уу? За ер нь бол санал нэгтэй байна л да. Монголынхоо гүчүүдтэйг бол ер нь бол санал нэгтэй байна. Тэгээд мэдээж тийм ажлын байранда авч байгаа мэрэгчлэтнээ маш зөв сонгох хэрэгтэй. Тэгээд тэр хүн нь үнэхээр төрийн албан хаагч би төрийн хүн болж гэнэ гэдгээ мэдэрсэн сэтгэлтэй хүн байх хэрэгтэй. Тэгвэл өөрийгөө нэгт тавих биш одоо өөрийг харилцаа дөрөнд тавих нь хамгийн чухал байх гэж бодож байна. Тэгээд мөнгө хөөх биш гол нь үнэхээр өөрийг харилцаа ажиллаа мэдэрч хийдэг тийм хүмүүсийг л томилж ажилуулах нь хамгийн чухал байх. Аа тэгээд бусад одоо иргэдтэйгээ залуучуудтайгаа маш нээлттэй ярилцдаг. Тэдний ха санал бодлыг маш нээлттэйгээр хүлээж авдаг. Тэгээд энэ бусад орнуудад одоо энэ бид нар ч гэлтгүй бусад одоо улс орнуудад сурч боловсрч байгаа маш мундаг өчнөө олон жил амьдарсан тэнд үнэхээр төгс боловсрсон маш олон залуучууд маань ингээд зүгээр далд ямар ч чимээ амиргүй ингээд зөндөл байгаа бах. Тэгээд нөгөө ярьж байгаа шүү дээ хятадууд хүртэл амар мундаг боловсралтай эрдэмтдээ бүгдийн татцаан гэдэг шиг. Аа бид нар ч гэсэн боловсралтай үнэхээр чадтай залуучуудаа ямар нэг байдлаар буцаж формлоо татах тэдний буцаж эх орнолоо нэрүүлэх тэр залуучууд бүгдээрээ тэр үеийн одоо нэг үеийн нэг хэсэг хүмүүс бол нэг тэр чигээрээ баг байгаа. Одоо нэг 80 хэдэн оны 80-аад оны сүүл тэгээ нэг 90-аад оны их авцаа бол ингээд тэр чигээрээ гадна байгаа. Тэднийг ингээд татах
тэднийг буцааж авчрах, тэднэр ирүүл, тэднэр айгүй өөр юм бодсон, маш өөр юм хийх баг гэж би бодож байгаа. Мөн нэг хүмүүс яриад чи гадна олон жил болсон монгол хэлээ алдсан гэдэг үггүй байхгүй юу? Монгол хэлээ алдах биш гэдэг чинь айгүй юм сурцсан байдаг учраас тэр хүмүүсээ бас татаж авчраа. Тэднэртэйгээ нээлттэй ярилцаа, тэднэрт ажил хуваалж өгөөд мэрэгжлийнхэн дагуу юмнуудыг хүмүүсийн өөрсдийн мэрэгжлийнхэн дагуу юм яг юусоо хийлээ тээ. Юусоо хийлээ. Бүдээ аж ахуй мэрэгжлийн хүн бүдээ аж ахуй хаал юм хийвэл уг нь айгүй төгс авч явах юм шиг надад санагддаг. Тэгээд ер нь одоо тийм манай улс орн бол угаасаа манай улс чинь мал аж ахуйн орн. Тэгээд тийм учраас бас чиглэж барьж байгаа юм бодлого бас зүг байх хэрэгтэй. Юу барьж ажиллах уу гэдгээ. Гадны улс орны дуурайж олно. Тэр томчууд маань тэднийг дуурайж олно. Тэдний шиг байх гэж болно. Гэхдээ бидний суурь юу юм? Бид нар юунаас үнсэлтэй бол тээ. Бид нар юугаараа илүү давуу талтай байж болох уу гэдгээл мэрэгжлийн мэддэг хүмүүстэй л таарч өгөө. Тэрийг л хариуцуулж маш сайхан зүг бодлоготойгоор маш зүг бодлогыг хийж явуулж өгч байгаасай л гэдэг хүсэл бол үнэхээр байдаг. Тэр бол бас тийм л хүсэл бол байна да. Тэгээд ер нь залуучууд маань нүдтэй очихдаа бол бүгдээрээ л сайн сайхан юм хийн гэсэн бодолтой байдаг. Тэгээд оройлон хүсэлтэй явж аваад очиод унтарчаад ирдэг хүмүүс бас өндөө байдаг. Одоо буцчаад яана хэрэггүй буцаж ирдэг байж гээд ярьдаг зөндөө олон найз нөхд минь ах эхч нарын байдаг. Тэдний дэмжиж ажилтгүй тэдний үйл хэрэг дүргэлж ямар нэгэн байдлаар дамж халт болж идэг. Хуваараа энд сэтгэлгээрээ энд байсан сэтгэлгээрээ бодоод очиод юм хийхлээр тэр нурагшилтгүй амар олон даваа давлгаа ингээд хаалтуудыг болж идэг. Тэр юм ал болчоосо тэр нэг ийм нэг доо чатныхаа дарамтуудыг болчоосо тий тэр дээшээгээ очиагүй байж л наан л ингээл бүх хаалтууд болчихж байгаа ш. Тэгэл хуваараа ямар нэг юм хийх ямар ч боломжгүй болож хаадаг. Уг нь бол хувийн хвшлээ төр амар сайн байрал тэд нартайгаа хамтраад маш их юм хийвэл айгүй зөв болох юм байна. За би дахиад нөгөө том л юм том талаас нь хэлэх гээд юм гэхдээ жоохон камерасаа холдохгүй сарыг зөвхөн амал харагдаад аа за яг тэгээд хэл за нөгөө нэг зайлгүй энэ төвд байгаа 76-ач байд хотын захиргаач юу бодвол бид нараас тийм ухаан муутай хүн байдгүй ах уу гэж би найз. Тэгээд гол нөгөө хийж байгаа ажил нь 4 жил болоод зөвхөн сонгууль зориулсан ажил хийдэг. Тэгээд 4 жилийн дараагаар ингэ шууд солигдонгууд улс төрийн нөгөө бодлогын залгамж халаа гэж байхгүй. Дараагийн 4 жилд гарч ирж байгаа хүн нь болохоор эхний 4 жилд хийсэн бүгдийн байхгүй болгоод нэг нь өөрийнхөө нэр дээр болгоод дахиад бүгдийнгийн бид нар хийсэн юм шиг болгох. Тийм л зоригтой ингэж яваад байгаа байхгүй. Тэгээд тэр хүмүүс нь одоо намайг сонсохгүй л дээ. Гэхдээ тийм сонголт хийж байгаа юм залуу үе маань улс төрийн бас тодорхой хэмжээний мэдлэгтэй байж тээ. Энэ нөхөр чинь энийг ингэдэж дээ шүү эмгийгээ. Одоо ингээд харьцангуй энэ сошиал медиач вэ юу ч вэ одоо тэр 76 маань хүртэл твиттерээ дүүрэн байна тий. Тэгэхээр ингээд харьцаж болох ингээд нэгэндээ нөлөөлж болох ядаж үзэл бодлоо суулгаж болох юм боломжууд байгаа нэгтжээд байгаа хгүй. Тэгэхээр тэр боломжуудыг ашиглаад энэ одоо залуу юм маань жоохон идэхтэй тэгээд одоо за энэ би ингээд л эндээ ингээд болж яах юм уу за өөрөөртөө л хүн болгоо амьдралаа болгоо гэж байна тий болж яах гээд ингээд дугуй биш нэгэн үйлдэл төлөө дуграад өгөх хэрэгтэй тэгээд улс төрийн залгамж халаан дээр одоо нэг юм тодорхой юмтэй болчмаар юм байна юм шиг одоо шийдвэл 10 жилийн дараа ч гэсэн утааны бодлогыг ингээд ингээд дараагийн бүхэн альч нам нь гарч ирсэн энэ бодлого нь ингээд үргэлжлээд явж гинэ гэсэн юм тий болмоо ахгүй бүх улс орн байгаа ахгүй тийг л манад байхгүй байгагийн айлсвэл дахиад шинээр гарч ирж байгаа нь ингээд сольчдаг. Тэгэхээр жоохон залуучууд маань жоохон улс төрийн болоод эдийн засгийн мэдлэг боловсруулалт дээшлүүлээд тэгээд тэр хүмүүс зөв нөлөө үзүүлж чадхаар тийм сайн иргэн болж чадах юм бол бид нар дараа нь 76 буудах шаардлага байхгүй байхгүй. Аа. Одоо манайхад ихэл зөв юм ярьж байна. Одоо тэгээд миний бодлоор юу ямар эд. За. Одоо энэ жишээлбэл одоо ингээд Facebook мөнхөр ингээд харахаар чи нэг хитгэн одоо ихч нар те өвлийн хүүтэнд хуцаа тайлал тэр юуны өмнө очиж бослог хийгээл тэгээл хідүүлэх нэ тэгээл ганц өдөр хийгээл 7 өдөр хийгээл байхгүй болно. Манайхаа үнэхээр бослог одоо тэр төрийн тэр томчуудад хүргий гэж бодож байгаа бол бас нэг жоохон доривтойхон шиг удаан хугацаагаар хийдэг баймаарэн үрдүүн гартл явдаг баймаарэн тэгээд ард иргэд ч гэсэн одоо манай залуучууд ч гэсэн тэрэнд нь айгүй тийм идэвхтэй оролцоо те хитгэн хүнийг тэгж ер нь нийтийн төлөө Монголын ард түмний төлөө л явж байгаа юм чинь тэр хідэн хүнийг ч гэсэн бас гоё дэмждэг баймаар байна. За ийм л юм хэлээ да. Тэгээд амжилт хүсье. За. За баярлалаа. За одоо соёлог сонсё. За соёлоо маань юу бод? Би яг сая нэг юм бодчихлаа. Одоо хідүүлээ ингээл
тухайн байгаа байгаа газрынхаа байгаа байдал одоо тухайн орны хөгжлийн талаар ингээ ярьж байтал магадгүй хүмүүс их буруугаар ойлгож магадгүй гэж бодлоо та нөгөө тухайн орны шүтээд байгаа юм шиг тий энэ эндээс өөр газар байхгүй Монгол холбор хамгийн буруу тий ингээд гоо энэ яг бидний энэ яриад байгаа зүйл бол ерөөсөө бид нар яаж эх орно яг эдгэр шиг эдгэрээс 100% копи паст хийх гэсэн үг биш штэ ядаж нэг жоохон юм ин ч гэсэн энэ нэг би хүнийхэн сэтгэлгээгч болтгоо өөрчлөгч юм уу эсвэл нэг юм жоохон нэг хүний хүн шиг байгаасаа ч гэдэм үү те нэг тийм оруулах гэдэг байхгүй гэсэн нэг жоохон гэсэн хүний тархийг нэг яг ингээ юм чи сэтгэлээсээ ханддаг юм чи сэтгэлээсээ хийж ямар нэгэн тийм заавал нэг ашиг сонжоо харсан биш те эсвэл хин нэг нэг зөвхөн өөрийнхөө ирэх ашигын талаа бусдыг хохироосон биш юм уу нэг юм одоо ер нь их хэвчлэн Аз ч бай Европын орнууд ч бай бүр яг хүн шиг хүмүүс байгаад байгаа байхгүй юу? Юм хийхдээ бүр ингээд үнээр яг хийдэг. Бүр ингээд тэр ажлын байр надад төрөүний ярьсан штэ бас энэ ажлын байрны үүргээ маш сайн мэддэг ч юм уу те. Тэгэхээр нөгөө нэг Монгол улсын ерөөсөөр иргэн бүр энэ бүхэнд оролцох хэрэгтэй л те. Хүн болгон өөрөө өөрөөсөө л өөрчлөгдөж эхлэх хэрэгтэй. Бүгд бүр гэрчрэхэ хийхээсээ бүгдээрээ Тэрнээс 76 хараад хотын захиргаа дүүргийн захиргааг хараад үнээр бид нар бол нэрэ амьдрна гэдэг бол үнээр хутлаа энэ бол бүгдээрээ л гар бие оролцож та нэгэн нэгтгэхгүй гэр бүлийнхээ бүх гишүүдийг анханаас нь зөвл энийг нь угаах хэрэгтэй. Тийм энэ тархийг угаах хэрэгтэй. Аа. Миний бодож байгаа юм л энэ даа хста. Одоо минь цаахан сайхан яриад ч одоо тэр хүмүүс ойлгохгүй бол хэцүү штэ. Тэгэхээр бүгдээрээ л зөвл сэтгэх хэрэгтэй. Аа. За ойлгомжтой. Хитрхийн гадны энийг хитрхийн гэж ярих юм бол яг тэгж ойлгох байхгүй соёлыг ярих юм уу? Өөрөө бол үнхээр гадны соёл тэгээ шүтчихэж бишэрч шүү дээ. Тэгээ гадны олон тийм биш шүү. Монгол шүтсэн шүү бид нэр. Тэгээ бодох бодол бас гадны хүмүүс бас байна л да. Эсрэг мэдээж бодол төр хүмүүс байна. Гэхдээ эндээс чинь яа тийм бүр дуурайгаа ч хийсэн хийсэн чи яа тийм зарим юм ин бүр дуурайчмаар байсан чи яа тийм гэдэг бодолоо бодосоо л гэж одоо наадах юм байна наадах юм байна штэ Монгол улс хөгжихийн тулд өглөө эрт бартаг байх хэрэгтэй орой эрт унтдаг байх хэрэгтэй тэгэл ингээд айгүй жижигэн жижигэн асуудлаар байхгүй амар жижигэн өөрсдийнхөө хийж байгаа ажилтай ажил ачаар усаас ажлынхаа юуг даах чадвартай байх хэрэгтэй тэгжэр суух хурах юм тийм манай монголчууд бас л хэцүү шүү дээ юм их гэж басна юу за ойлголоо жоохон бидний нөгөө сэдв өнөөдөр нөгөө жоохон стресстэй дуусах гэдэг шиг байна нэвтрүүлэг маань. А гэхдээ доор үзэж байгаа комент үтж байгаа усууд маань үзэж байгаа усууд маань бас зөвгөр ойлгороо гэдэг маш сайн хэлмээр байна. Бид нар өнөөдөр яг тий солиогийн ямыг дахиад хэлэх гээд байна. Бид нар өнөөдөр тухайн амьдарч байгаа хотоо улс их орно шүтсэндээ энэ бүгдийг яриаг юм шүү. Бид нар Улаанбаатар хот маань Монгол улс маань ядаж нэг ийм болчоосоо гэсэндээ л энийг ярьж байгаа шүү. А хэрвээ та эдэр нөгөө улс амьдарч байгаа хотоо шүдээд ингэж ярьж байгаа гэдэг өнцгөөс бидний нэвтрүүлгийг үзэх юм бол бидний юу хэлэх гээд байгаа, юу ярих гээд байгааг та ойлгож чадахгүй. Тэгэхээр хамгийн гол одоо яг үзэх өнцөг маань бол эдгэр тэнцэнээс юуг одоо илүү боломжтой зүйлийг харчаад Монголдо хэрэгжүүлэх гэж яриад байна уу гэдэг өнцгөөс нь үзэх юм бол та бидний ярьсан юмыг маш сайн ойлгож чаднаа гэдэг бол дахин хэлмээр байна. За тэгээ бидний одоо нэвтрүүлэг маань бас энд түрээд өндөрлж байна. Бид бол нэвтрүүлгээ нэг одоо ингэж хийгээ дуусгахгүй. Бид нар дараа нь дахиад маш олон сэдвэр бол ярилцсан. А тэгээ та бүхэн бас дараагийн ярилцах сэдвийг бас та бүхэн үзэж байгаа усуд маань ийм сэдвэр ярилцаач. Энэ сэдвийн доор та бүхэн орон орноос мэдээллийг дамжуулаач гэх юм бол бид нар бас тэн дээр санал хурааж агаад таны сэдвийгч бас сонгох болцоотой шүү гэдэг хэлмээр байна. За тэгээ нэвтрүүлэг тэ хамт байж энэ мэдээллийг одоо өгсөн та бүхэндээ маш их баярлалаа. Та бүхний ажилд өндрөөс өндөр амжилт их хүсье. Дараагийн нэвтрүүлгээр уулзцгаая. Баяртай үзэгчтэй. Баяртай манайхаа. Дэлхийгэр тархсан монголчууд мэдээлж байна.
Positive Mongolians Online Project.